За энэ хүний амьдралд санхүүгийн олон бөхшил гинт гинт гардаг хинч хизэж тооцоолох нөхцөл байдлаар ямар ч мөнгөтон, ямар ч баян хүн байсан хамаагүй тэр үед симплиг өөрийнхөө утсан дээр суулгацсан зээлийн хэрэгээ ер нь шалгацсан байхад гэмгүй шүү. Аав банк зээл тавиад байгаа гэж байгаа юм биш. Зүгээр ямар нэгэн шаардлагатай үед л ер нь авчихад зүгээр. Тэгээд хамгийн гол нь яг энэ влогийг үзэж явах зураа одоо бааж маань энд ирсэн байна. Утгагүй зочин маань орж ирж явах зур та бүхэн зээлийн эрхээ хурууны хээгээрээ симпл дээр шалгачаараа. Тэгээд 20 сая хүртэл төрний зээл гарч байгаа. Ер нь зүгээр хэрэглээний зээл. Таны хурууны хээгээр таны хэрэглээний зээл хамгийн өндөр чадамжтай хэд юм бэ? Нэгэнтээ найз нөхдөгөө оруулж ирэх шаардлагагүйгээр зүгээр таны зээлийн чадамж чинь хамгийн өндөр нь хэр юм бэ гэдгийг шалгаад өгчих юм. За тэгээд авсаа нөө мөнгөө замбараагаа өрөөд аваа. Удахгүй зочин маань орчихлоо. Манай яг зүйтэй. Тий. Манай өнөөдөр найз нэрээ тоглоом боо өнөөдөр жоохон хэдэн өнөд амар ажиллахтай байлаа. Өнөөдөр ингэж байна. Аа манай нэвтрүүлгийн бол хамгийн одоо хамгийн үнэнч гэж хэлж болно бид нар. Үнэнч гэж болно. Одоо манай спонсор бол бидний хамтарч ажиллаж цэник байгаа. Тэгээд энэ цэргийг та бүхэн тэгэл бидний нөгөө бидний нөгөө маазлагаар ойлгороо ганцхан хэлэг хамгаалдаг биш. Маш олон төрөл байгаа. Таны дахлаг сэргээн. Одоо бидний яг ууж байгаа нь энэ хулчир. Хүнчтэй энэ болохоор зүгээр дархлаас эхлэх өдөрт нэгийг л хэрглэчих. Тэгэл дархлаа амдаа бити санаа зов. Ялангуяа энэ ковидтэй энэ үед. Хош үгүй. Хүчтэй шүү хүүхдээр нь тавьчаад гоё уухгүй тий. Би ер нь цэнгийг хөргчөндөө атгалчихдээ шүү. Тань тий. Тэгэд гоё. Э нэг цангас үед гоё юу болсон. А тэгээ араас нь бол одоо тэгэд клуб мейттэй уу нөө компоч гоо нуу та нарыг өөрсдөө ирэх. За ёо. Гэтэ сүүлийн үед би энэ клуб мейт бас нэлээд ороод байгаа. Наа компоч ихс гоё бол. Тий. Компуч бол гидсний үйл ажиллагааг дэмжинэ, ходоод гидсийг цэвэрлэн, микробиологийн орчныг зохицуулна. Club Med болохоор халаагад бол бөөрэнд сайн. Оо энэ бол энэ ч тийм бөөрний үйл ажиллагаа. Full энерги ундаа биш. Цай энерги хоёрын дунд. Оо хард тарахад ингээд чинь UV хэрэг ууж байгаа ч юм шиг тий. За тэгээд өнөөдөр мэдээж байгаа манай UV хэрэг аа тий. Би найзтайгаа зочин ирэхээс өмнө бэлэг өгч гэж бодсон. Ваа, манай нэвтрүүлэгч бас л. Найд та. Энэ юу гэх юм бол манайхан хэлий. Аа, би ухаалаг жин. Тэгэхээр энэ одоо яг таны нөгөө фитнесд одоо явдаг бол таны бүхэн байдаг шүү дээ. Ер нь бидний нэг энэ жин бараг фитнесд бараг очиж л битдэг баг. Гэртээ бас тавьж болно энэ ухаалаг жин. Энэ таны зүрхний цохолт, амьдын жин, өөхний тархалт бүх юмыг харуулдаг энэ жин байгаа. Тэрийг PC Mall оруулж ирдэг гэдэг та бүхэн мэдэх юм. Дээрээс ер нь PC Mall маань ер нь дандаа аа, за баярлалаа. Сая яг дуу орж ирсэн үү те? Офлайн дээр тавихгүйгээр те. А? Тийм болсон. Бичлэгсэн тасалдчихдаг юм уу? За тэгээд хамгийн гол нь юу яав гэвэл энд Fit Davis. Ганцхан Fit Davis. Ер нь PC бол дандаа ухаалаг зүйл байдаг гэж хэлж байна. Баярлаа. Тийм. Тэгээд PC чи болог өгөөгөө. А надад дамжуулж гэж байгаа юм байна. А тийм. Тэгэхээр бажи гэж байгаа зүйл гавахгүй гэсэн үг. Бажи PC бол гэж юм гэсэн үг. Энэ юу хүртэл шалах юм бэ? Бинжингийн индекс хүртэл. Тэгээд нөгөө PC бол дээр тавхан бид хэлмээр энэ бүх одоо Оо зүрхний цохол төрч шалган. За найс энэ өстой яг хэрэгтэй юм. Тэгээд смарт гэдэг маань юу вэ хөө? Чи яах вэ? Смарт. Загж байгаа бүх зүйл ухаалаг болчихлоо шүү дээ одоо. Гар утас ухаалаг, зурх ухаалаг, нэг л юм. Нэг л юм хэлээ. Баажигаас бусд нь л ухаалаг болчихно. Баажи яг бах байдгаар 15 жилийн өмнө л юм байсан яг байдгаар. Тэгээ манайха тав ганцаарч одоо сүүлийн үед хөргөч хүртэл гар утасаар юусоо холбогдож байна. Ухаалгын машинууд бүгдээр гар утасаар холбогдоод өөрсдөө одоо холбогдоод чинь гормын нэгчүүд угаач чинь бүх юм ухаалаг болцсон байна. Тийм болохоор чин үрт ийм гоё ухаалаг болчлоо. Чи их наа чинь чам чи гацхан фитнесдэр байдаг шүү дээ. Гэртээ юм болчлоо баярлалаа гээд. Энэ одоо энэ шангирлагын фитнесдэр хүртэл байдгийн. За энийг сурталчилгаа нэгмөр хоёлын зочны орж ирэх хүртэл хийж ий, тэ. Apple-ийн нэг алдартай чихвч манай эдэр ууганд хэрэгэлдэв. Ганцхан эдэр ууганд л байдаг шүү. Ганцхан эдэр ууганд. Энэ чинь 1000 доллар их баха. Мэдхгүй. Гэтэ эдэр муугныг би яаж тэр чихвчийг авсан мэднэ л дээ. Зац. Noise cancellation. Өнөөдөр манай нэвтрүүлгийн орчны чимээг тусгаарлах. Тэгээ энийг зүг явж яхад дөр баажигийн хажууд балаа инээдэг сонсохгүйгээр зөвхөн хөгжмөө сонсох юм уу? Утсаараа ярих юм боломжтой. Тэгээд Apple-ийн бас өөрийнх нь гаргаж байгаа нөгөө Air Pro-ноос өөр одоо нэг стандарт. За за за. Энэ юм сайн уушаа. Миний хоол ямар хэцүү юм бэ? Би байж энэ миний хоол. Байж ядрагатай. Хоч тэ хоёул гоо яг найз өгч байгаа идэх гэхдээхгүй тайван гар мараа тайван байж тайван байж за одоо гоё идэн зөө нэ за
гоё. Эхтэй найртай хоёулаа гоё хэдэн. Чи том эдэд чи халбаар том аваад штэ. Дэг тэнэг аа. Ва миний мужиг итгэн нөгөө бие дархлаа дэмжээд нэг ууж байгаа. Дархлаа унаад гарах хэрэг шүү. За. Дархлаа ч унах бах. Тэнэг батал дархлаа миний дархлаа унах уу? Унаач унахаа шүү. Ээ дээр нь харах мужиг хоёр дархлаа хэр өргийн дархлаа хэр өргийн дархлаа сулруулах юм дээр унахгүй шүү. За. За манай бөмбөрцгийн цэрэг өгч ороод ирлээ. За. Бажилт логин 60 71 дэх дугаарын зочноор Монгол Улсын соёлын дүрмийн ажилтнаа жүжигчин авчих юм уу? Мужиг хүрлцэн ирж байгаа. Өгөөд байгаа шүү дээ. Аа? Өгөөд байгаа шүү дээ. Авчих юм уу гэж яа даа. Вэ? Зүгээр л хэд хэд он авсан юм бэ? 71 энэ чинь бүр гээд 60 хэд мар хэд гээд бүр 10 хэдэн тоогоор алдсан юм шиг нэвтрүүлгээ дугаарыг. Би ч хамаагүй тавар 40 хэд дээр дуудсан шүү дээ болно. Тэгсэн үү? Тэгээс уу хоншоор 20 хэдэн нэвтрүүлэг мөрсөн биш тий чи. Би юу ч хамаагүй бөмбөрчих юм бол мөрөгч гэж хэлсэн юм байна. Аа нэг л борсон. Муха мөрдийн мэлээ манай мөрд. Утаа аяал. На хогтой шиг. Хогтой шиг. Цагаан утаа аяал баг. За. За эхлээд төснөө юу гэсэн мөжгөө уух юм. Ундаа уух уу? Ундаа уух юм байна шүү. Наад ташаар хэрнээсээ хичээ. Би тэгвэл машинтай явах. А тийм ба. За. За тэр машинтай яваа гинэ. Машинтай яваа. Дуусаад нөгөө нэг дисэбэ хуулалт руу өргөөрөө гоо. А тийм ба. Өнөөдөр кино гарч байгаа. Тий. За. Өнөөдөр чи тэгээд үгүй биш энэ хасаад манай дугаар хасаа гэхээр өчтөр нээлт хийж байна. Тийм өчтөр нээсэн. Чихний гоё нээсэн. Биш одоо нээх гэж байгаа юм байна. Тийм ээ нээх гэж байгаа. Энд нээх юм. За ямар кино юм бэ? Инээд юм кино. Инээд мэ? Тийм манад нэг удаа гээд. Чи өөрөө тоосон? Би өөрөө нэг жижиг дүрд нь тоосон. Гол дүрдний тоосон. Гол дүрд нь Ааноо Инхбаяр Жанчо Үжин гэдэг нэг охин байдаг юм. Үжин чи Мишэлийн дүү Үжин гэдэг. Аа за тийм. Тий, нэг их туу гурван царайлууд хамгийн баг баг дүү. За за. Тэр охин. Айлын баг охин тоглосон. Продюсер. Продюсер нэг юм даа. Зохиолч найруулагч. Зохиолч найруулагч аа. Томорж ин да. Харин одоо ч томрил та бас. Одоо яг тэгээд тэр хүмүүсийн зиндаанаар очих юм уу? Найруулагч гацсан хүн юм уу? Өмнөх нь хэд айлаас. Нэг ангид каноны найруулагч шинж таваар 6-7 дахь кинонд. Тоглоо. Тий. Томорч. Тийм нэг хэдэн жилийн өмнөс яг хөө хийж байгаа юм л том болох гэж хэвээр би бол яг хэвэрэл байгаа. Үгүй ээ үсэхгүй л тэ одоо. Одоо л арай. Одоо үсэхгүй. Одоо л үсэхгүй. Одоо л суултынхаа насраа орчихсон. Одоо нэг чиний одоо биш ингэдэг нэг юм нуруу нуглам чи өшөөлийг суун. Суун. Надад ч юу нуруу гэж байдгүй. Надад ч цаа яд бол ингэ нуруу нуглам моглам гэж. Надад үчи тийм байхгүй. Зөв мөрс өвчсөн юм уу? Оо би чи юурээс дагц бокс өсгөн байж. Өөрөө юм та тэр голын тий дайвар юм байх байхгүй тий. Байхгүй. Дагц бокс багц бокс өсхий тэгээд газар мөөж ерөөс асуудал багхгүй. Юу нэгтээ багдаа багаас ер нь өндөр болё гэж бодож исэн. Ерөөсөө тэр өөрийгөө өндөр болно гэж бод. Өндөр бол өөрийгөө нөгөө нэг тэр багаах тат тийм намхандаач бодож байгаагүй. Тэгээ зүгээр л ингээ байжгаад хүмүүс ингээд бүгд бодож байгаагүй гэж байна. Тийм хүмүүс ингээд өсчдөг гэх тэгэхээр өсчдөг юм байхгаа итгэсээр өдөлтөд өсчдөг шүү дээ. Гэтэл 45-аас өсдөг гэсэн юм. Аа 45 үрээд. Аа тэр дахиад 4 жилийн итгэл хүлээлгэжтэй чи надаа. Хорилго бүдэрсэн. Нөгөө тэгээ 44 дээрээ өсч байгаа 45 дээр нь асуучдаг гэж. А тэгвэл тэр чинь тэмүүл дээр нөгөө юу нэ баг дархины их тийм гажууд л явагдчихсан. Дархины өвчтэй болоод өгч ирэх гэсэн үг дэр чи. Нийлээ ингээд доктор ингээд бодож байгаа ингээд аа гэж өгч байгаа юм шиг. За тэгвэл танилцуулахдаа зохиолч, кино найруулагч, жүжигчин мөөжг гэж танилцуул. Оо яах юм бэ мөөжгөр байсан дэр одоо би тэр хүмүүсийн зэндэд очих болоо гэхдээ зохиолч найруулагч. Мөөж нэг юм асуухгүй. Өөр хүмүүс юм. Ер нь энэ хүм морих гэдэг зүйлийг ер нь хэдэн оноос ер нь өөрөө ер нь нэг сулуу хэлсэн байх. Энэ ерөөсөө өсөж хэдэн оноос эхэлж төгөлдөржүүл. Төгөлдөржүүлж одоо яг өөр дээ хийж. А төгөлдөржүүлэх бол ерөнхийдөө 20 хэднаас төгөлдөржүүлж явчихж байгаа. А ер нь мөрнө гэдэг чинь бол өсгөө сурсан өлөн зам мартаж уушгүй соёл гэж ерөөсөө хар баг л мөрөө чи тэр чигээрээ л өсөв. Хар багын мөрөөч болон тариад орлоо гэж хизээж орохгүйгээр алга болчихдээ. За хоёр ундаа барьж байгаа бол би шар харгаа. За юу би хэрэв комбуча клуб мейт 3-ыг тулах бас гоё юм байна. Буя. Нэг юм асуу. Гэхдээ энэ зүгээр офис биш шүү. Нөгөө нэг одоо энэ цэцэгийн нэг дуу байдаг шүү дээ. Намхан байх ашигтай, намхан байхын юмтай гэдэг. Тэр намхан байхын ашиг тусыг юу хэрэг мэдэрч байгаа баг. Баг багтай гэж би ч 2 дугаар хурс хүртэл мэдэрсэн шүү дээ. Би ч 2 дугаар курс хүртэл 3 дугаар курсээсээ би автобусны мөнгө төлсөн байхгүй. Хэд дугаар сэжээс 3 дугаар курсээсээ.
нэг хоёр өдөрч төлөөгүй мэн тийм. Төлөөгүй төлөө. Нэг хоёр өдөр хөрсдөөс хүүхдэр л явчихдаг ус. Тэ нөгөө тэр үч нөө плэш шалгалт баригддаг ус. Ангиараа яваал гэл. Талиусанд яваа тэ нөгөө мөнгөнүүд нь явж автобус ухсаад плэш шалгалтаар ингээд ангийнхан ма тэр чигээр хуу хуулаад орно. Би арийн цонхон дээр 10 жил өгдөг. Ангийнхан баттай. Я би нэг 3 дугаар курс орсон байсан чинь царай 3 дугаар курс бол хөшөө царай найх штеп. Тий, тэр бол ингээд 3 дугаар курс аягүй эрчимтэй байсан юм шиг. Тэгсэн чинь нэг өдөр автобусны кондукторас плэд нэхэд тэгсэн чи би гэртээ гүйж ороод ээжтэй ээж гэсэн. Өнөөдөр надаас автобусны кондуктор мөнгө нэгсэн гэдгсэн чинь манай ийш чаавс миний мо жоохон хүмүүс чинь мөнгө төлөхгүй гэж бодсон. Мөнгө авах гэж баярлаад хөөргө том л болж байгаа юм багтаа гэсэн. Тэр үнэ тэрд баярлаад байна штеп. Тэр үнээр эсвэл тэгдэг байсан штеп. Ингээд шалгалт болонгууд яг ингээл манай анги охтууд ингээл биднээс төрүүлээл ингээ автосан цугаал явсан нэг гурван охин. Тэгэл би бас хоёр найзтайгаа нөгөө бэлгүүгнөө ажилладаг штэ. Ханаас нь автосан цуглаа шалгалт ирлээ буугалаа манай анги гурван охин гэсэн. Тэгээ төрүүлээд явсан гурав. Манай нэг найз бас тэр үеч автоталаа бас автобус 200 төгрөгс. Тэгсэн чи ингээд плэш шалгалт ирсэн чи мөнгөгүй зөв баригчихгүй. Тэгсэн чи тахта мөнгө атгацсан. Аа 3 4 нөгөө плэш шалгалт гомс барьж авах мушга. Автобусны юм корд нуу юм чи шалан дээр чи бүр сороон мороотойгоо хутгалтаалж байна. Тэр би тэр хатган зүйл бузарх мөнгө байна даа гэж бодож байгаа шүү. Дэлгээл нөгөөт чи чирж гаргаад нөгөө нэг плэш шалгадаг автобус дотор дахиад сороон мороотойгоо зуулдаа ирхэн урууг ин арийг тэнийдгээд ингээд ирсэн чи 400 төгрөг өгсөн. Тэр шалгатаа хутгалж байгаа зүгээр өгчөөчтэй тэр 400 төгрөгийг бүр тэр чи бүр гэсэн хэдэн зуун мянга төгрөг атгацсан юм шиг амар атгацсан юм байна. Чи өлөн жил бүү юм л тээ. Тийм шүү дээ өөрхи. Тийм шүү дээ. Тэр 400 төгрөг чинь мөнгө шүү дээ. Гараал хуушуур хой хуушуур авчихна. Гоон бавр хангалттай. Авч тангалттай. Тэр үед хуушуур 50 байсан. Гэхдээ дөрөв хүснэ. Хой ший. Тэгээд тэнцээ ч байсан. Найз байдстайгаа идчихэж шүү дээ. Нөгөө хуушуурыг чи бид нар төгдөв гэсэн нөгөө нэг юу ягаад. Оо аривжуулна гээд. Тэгээд хуушуураа дөрөв хуваага цайндаа хийгээд цай хийгээд тэг 3 аяг цай хуушуурны амтай цай уучих. Хадуу харцаа 3-ыг гид сүндийгэд араас нь 4 уусан хуушуур байлаа. Нам. Нам амжуулж байгаа юм даа. Амжуулж байна. Тэг хамгийн гол нь идэл яг идчихэл сургуулийн гуанзаар гарлаа дахиад өлөө. Дөнгөсөө идчихэл дахиад сургуулийн гуанзаар гарахд зөрөөд нэг хүү ороход энэ илүү хуушуур авчихгүй дээ гэд өлөнтөл юу. Одоо бол ийм юм сонсоод уусаа ойлгохгүй. Тэг одоо одоо хүүхдүүд бүгдээ ойлгохгүй. Сүү одохгүй. Мөчгөө тэгээ юу н барай марай хэр их хийжсэн бэ? Барай марай юу? Барай мэри гайгүй гайгүй. Гайгүй. Юу нэг гайгүй шүү. Тэгээ лам бариулж байгаагүй хаа. Бариулж байгаагүй. Бариул хийчихсэн. Юу нэг юм бэ tie. Хэрэв бариул хоёр л хуваатай. Хэрэв бариулж байгаагүй барьж исэн. Тийм ээ барьж исэн. Тэгээд ойлгочихлоо. Манай сургуульч юу барианаас сурвал манай сургуульч одоо энэ кино үйлдвэрийн захирал солонгос захирал лээ шүү. Солонгос захиралдаа нийлдэл барьж ил би чинь. Манай 3 дугаар курстэл 4 дугаар курс 3 дугаар курс шинжилэх хаа. Тэгсэн чинь сургуулийн жордон нарын яваад арсан чинь нэг юм 3 4 танихгүй гарууд манай доотлын курсуудыг цогсооцсон цохиж мөгтөн цогсож байна. Аа би чинь тэнгүүр. Ууш та нар одоо юу айл сургуулийн гараа гоц хүүхдүүд ээрлэхэд байна мэн гэсэн чинь солон сэхэл ороод ирлээд чинь. Солон сэхэд орж ирэнгүүт наа шууд гусд. Яаж гэн та гэсэн чинь. Чүм яхаар дандаа доот курсуудаас ихсэрж ийм. Юу яриад байгаа захирал энэ гадны гуруугд манай сургуулийг цодоод байна штэ гэсэн. Айл гур энэ гур та гур манай сургууль биш юм гэсэн нөгөө бариулчихсан бацсан. Биш биш чинь солон сэхэд хаалга төгч хамт цод ийм. Солон захирлын нийтэд ойтон цодсон гоё. Эс тэгээд нөгөө хам мэрэг болцсон. Тэрөний хойд нэг бүдээ сахилгуудаа хөөх гэсэн чинь садаа захирч нэг хамт жордон хүн зодсон нөхөр нэг байдаг. Багш нар наа нэг ба хөө гэд. Аа ханаар гарчээ. Өнхөрд нь буцаа ороод ир. Орж мөн нөхш дахиад ингүүл чам чикнээс өнш гар. Хам мэрэг. Тэгээд нөгөө хам хэрэг гэсэн бол аварсан шүү төрхий. Биш. Тэгтээ ер нь за баг насаас эхлэе. Мөжгийг. Хүмүүс бас зарим нь бас мэдэн зарим нь мэдэхгүй байх. Мэдэхгүй юм зөндөө шүү дээ. Тийм. Тийм. Мөжг ер нь хаан ер нь суруу хаан юу хүмүүжв би чин одоо хүмүүжвэ гэхдээ айгүй юм уу чинь нэг юм нэг 2 жил жир суугаад гараад ирсэн юм шиг басна миний хүмүүжлөө би чин гэр бүлийн Сухатар аймагт төрөөд Сухатар их юм уу тий за манай аа маа бүгд ороод байх хөх тэгээд нөгөө адуун жилийн урахад ээж аа маань ажилладаг ус тэгээд Сухатарын бас нөгөө урахад ажиллаж байгаа тэгээд нам 2 настайд энэ баруун харагийн герман монголын хамтарсан экспедиц гэж прогольд гэж байдаг шүү дээ. Тийм шиг манай зөвхөн дүрмийн мастер, манай ээж тэр геолог юм. Нэг баруун харагаас урагш 8 км дээд ингээ шар автосаар хүүхэд зөөдөг манай ээж жолооч. Тэгээ би тэнцээ чинь 1992 он хүртэл байсан мэн. Тэг жирийн дэглэмтэй байсан шүү дээ. Жирийн дэглэмтэй байсан. Тэгээ 92 оноос 92 оноос нөгөө чинь юм манай ээч автобусаа хөвчилж аваад нь тэгээ автобусын дотор ингээд тав амтай гэрээ ачаад энэ хороолын эцсийн одоо наран гэж гэр хороол руу жоохон чангараад өрөөд ирсэн шүү дээ. Тэгээд хороолын 13 дуус сурвалж төгсөн өөхгүй. Хороолын 13. 13 дуус сурвалж ер нь яг
яг тэр 6 дугаар бичтин тэр юм. Цааталт хороод. Цааталт хороод ээжтэй тий. За, ер нь 10 жил тогтоо ямар хөт төсөн бэ? Жижиг хөт төсөн. Гэхдээ жижиг биш ээ, жижиг бол мэдж байгаа. Гэхдээ нэг юм байна. Чи бол амар онд сурдаг мурдаг тэр үү юм гэж орохгүй үстэй. Тэр чинь түүх байхгүй. Багхгүй шүү дээ. Одоо яг биднээс чинь одоо үндсэн одоо манай жүжигчдийн ерөнхийдөө бараг 80 90% нь байдаг. Үндсэн 5 хичээл бол алтан дундтайгаа. Физик, геометри, тоотой тоотой 5 хичээл дээр батараа алтан дунд. Оо тэр чинь өөсөө онцгах юм үндсэл байхгүй. Яагаад байхгүй. Би яг үнэхээр ингэс яг надад бол юу тохиолдсон ихээр би нэг дундтай төгссөн. 10 жилийн ганцхан дундтай. Аа, таа юу? Тий, тэр нь ганцхан хим дээр нэг л дундтай. Гэтэ нэг дундтай л бол дундахгүй юу? Тий, дундтай. Нэг л дунд бол дундахгүй. Тий, ажил юм байна. Тий, аа, гэтэ таван дундтай чиний дундтай. Тий, гэтэ тэгж удангу та намайг амар нэг тийм мундаг тийм тоо геомет дээр мэдхгүй. Би бол ерөөсөө. Би бол ингэж одоо одоо ингэ тийм байгаагүй шүү. Хуусан шүү. Яриг гэж таслаа. Хүний чи хараад ер нь за одоо ингэ тоо энэ юундаа сайн байсан гэдэг ер нь тодорхойлж байна. За, баажи бол би зүгээр таа хилний хичээлүүдээ сайн байсан. Сайн шүү дээ. Түүх мөх ярианы хичээл даа. Тийм ярианы хичээлүүдээ сайн. Тоон, физик, геометри нь ойлгохгүй. Энэ одоо ч энэнд анх шатаг. За, мужик бол биеийн тамир тийм нэг тийм нөгөө ангийн дарга марга тиймийг бол амар сайн хийж гисэн. Би биеийн тамирд байхгүй. Хүүхдүүд бүгд сагс тоглолт шүү дээ. Биш ээ. Биеийн тамир гэж ганцхан сагс гэж боддтой юм уу? Би ерөөс биеийн тамир сагсал гэж ойлгодог ус. Наа тийм жижигэн тэр нөгөө жижигэн хүүхдүүдийн тоглолт гэж би модон морь зэрэг хүмүүс хэлж хэлсэн юм тийм. Гэвь би ч ерөөс биеийн тамир хичээл. Би нэг л хичээл дээр нэггүй удаа ганцхан удаа сайн авч утсан. Бус дан онц авч утсан. Аёо. Нэг л хичээл авсан юм. Аёо. Бус дан онц юм уу? Бус дан онц. За, тэр шугам зураг. Шугам зураг. Шугам зураг. Солиод шугам зурагд өөрөө дуртай. Тэгээд нөгөө шугам зураг зурангуудаа нөгөө нэг зурсан зураг ангийнхаа хүүхдүүдэд нөгөө зурж өгнө шүү дээ. Төнгөө чинь нөгөө нэг юм гортгныхаа үзүүрээр нэг цаг дараад тэгээд ингээд бүгдийг зурж өгдөг хөхгүй. Тэгээд ингээд багш ингэж харж байгаа. Аа, бүгд мөх эрдэнээр хэлсэн. Мөх эрдэнэ ноц босно. Бүгд сайн байна. Тэгээд ингийнхаа. Шугам зурагтай амар дуртай. Тэгээд өөр юм болгох. Одоо яг тэр шугам. Би чинь нөгөө 10 жил тэгээд хийчихтэй уушлаа. Аа, Монголын хүүхдүүд ордын дарамын дугуйланд орсон хөхгүй. Маца. Эхлээд зургийн дугуйланд орсон. Тэгээд зургийн дугуйланд орчих хүүхдүүд ордын дарамын дугуйлан чи мэдэн штэ энэ чинь. Тэгэл энэ ч зургийн дугуйлан байдэн штэ. Тэгэл энэ ч жордон байдэн штэ. Найрал дууны чи. Би ингээ зургийн дугуйлангаас ихэд орохоор дарамын дугуйлынх амар гоё заяа. Манай шугам зургийн чи ингээ нэг юу зургийн дугуйлан чи ганц баланшет тавьчаад нэг юм алин байлын вар тавьчаад. Тийм тийм. Ингээ өнгөрч чи бүр нойлгаар өрөөд. Төнгө чи дарамын хэр оронгууд л. Ваа гад ангалцсан мангалцаад мангар гоё тийм сахилахгүй өгдөгх. Тэгсэн чин манай одоо лейтэлт байгаа энэ үнсээ хэлээс байгаа анда. Нэг өдөр ингээ пак гарч би ингээ огч. Өгснө харсан мө ПВ гэдэгсэн үгхгүй. Хох тэр надад таалагтай байна. Энд чинь нэг ПМ-ээр хараа. Энд чинь дугуйл ер нь ийм гоё байж болд юм хараад мараалтай гэдэг. Бара аюу сонир санагдав. Тэгээ эргэжил нь ээж миний хүү яхаа зургийн дугуйланд орох юм уу? Арахгүй би дараамын дугуйланд орно гэдэг. Тэгээ дараамын дугуйланд орсноос хойш 10 жилийн хичээл болдгоо улаан ойл болсон. Тий нөгөө хичээлдээ явлаа гэдэг дараамын дугуйланд өрөөд ирнэ. Шууд өглөө ирэл өглөөний баг ангийн ээжтэй багштайгаа хамт баг ангийн хүүхдүүд цацаа жүж өмжүү зааж өгөө. Тэгээд бичл өдөр нөгөө ангийнх өрөөд ирдэг. Тэгээ тэд нартайгаа гоё байх гал. Тэгэл юу нь бол тэгэл. Юурээс дурлаад орчих тээ. Тий, дурлаад. Урлагтууд юурээс шууд татгаж орсон юм байна шүү дээ. Тэр юм хараалаар бүр хараалаар татгаж орсон уу гэхдээ. Тэгтээ тий. Багш ингээд амар гоё юм юм үзээ тийм гэгээлгэр ордог гэсэн чи шууд намайг хараасан чи тэр надад амар гоё таалагдаад чи ямар гоё юм бэ? Тэгээ 10 жил байхад тэнд үед тий найрын тал дуунд явсан эсвэл саксны шгшөөг багцсан ч гэдэг тийм хүмүүс ингээд сурлага нь ингээд дорогтч эхэлдэг тий. Яг гэсэн нөгөө зүйлдээ ингээд хит ингээд автаа хичээлд анхаалаа. Тэгээ яаж яах нөө сургуулиуд чинь урлаг уран сайхан гэж байгаа бол чөлөө өгөөд ингээд тэр хүмүүс ингээд сурлага нь ингээд багцсан. Тэгээ нөгөө сургуульд чи бас нэр хүндээ аварж байгаа шүү дээ. Нөгөө дөргийн урлагийн үйлчлэн мөслөг юмдаар нь би чинь 9 дугаар анги дээр үйл нөгөө цаасан шоуг нэвтрүүлгээр гар үндэсний олон нийтийн телевизлээс ганцхан. Тэрээр идрээ гэд хүмүүсийн дүр тохиолдсон. Оо нэг өдөр сургууль дээр ороод гэрсэн чил хат. Аа багш нар авч хидээд л. Тэгээл нөгөө ийм урлаг соёлын юм руу чинь бүжиж чал. Тэгээл хүн ч юм тэгээл. Мишель Экспо үзүүлж байна. Арьс шир, ноос нолгон бүтээгтүуний хамгийн том үзэсгэлэн худалдаа 15 дахь жилдээ 2021 оны 10 дугаар сарын 21-ээс 25-ны хооронд Мишель Экспо төвийн үзэсгэлэнгийн танхим зохион байгуулагдана. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжицгээе. Тэгэл тий багш гэдэг лээс. Тэгэд одоо нөгөө нэг урлаг соёлын хүүхд чинь хичээлдээ суухгүй хүүхдэд яаж багш нарын дэмжлэгийг авч ийв аа? Тэр одоо тэгэл одоо сургуулийн нэр хүнд тэгэл авна шүү дээ. Авах тий л авна. Тэрээс одоо Том Мондорд төчлөл ороод тэгэл тэнэг болно. Доор юм аа тэгштгэл ороод тэнэг болно. Ана тэгштгэл мэгштгэл чинь ч надаас хоол байш. Би бол нэг дөрөв харгийн тоон дотроо л байна. За яана. За угаасаа нэг юм зур шодрог хэлчих. Манай геометрийн багш математикийн багш намжилмаа гэр нэг багш
хоёр хичээл ордог гэсэн үгхгүй. Тэгэд ингээд хоёр ороо. Би ингээд таагаал намжил багш орж байгаа юм чи геометр юм уу? Айлгуур айл нэгээр гадаг. Гурвалжин юм уу? Дөрвөлжин зургууд аа геометр байгаад геометр гэдэг дэвтэр гэсэн хэлбэрээр нь олдог. Би чи 10 дугаар ангид өнгө олсон шүү дээ. Хаавс 10 жилдээ заа ёо. Одоо энэ хүмүүс бодлосролгүйгээр яриад тэнэг чинь зүгээр яг үнэн л юм чинь. Тэгсэн чинь ингээд би хойно үүмэл хэлсэн. Хойл тэр мөөж чи үүмэлээд байгаа чи ядаа гарч ирээд эн хаалтнаас урагш хийх унш гэсэн байхгүй хаалтнаас урагш хаалтнаас урагш хийх унш тэгээ би ч 350 гэсэн байхгүй та манай ингээ ганц цэгэд өгөх юмсэ тэр амар бод сурдаг тэгсэн чинь ингээ үйдсэн чинь синус косинус танкс гэж байдаг штэ тэр тас сонсч ирсэн юм сонсч яа биш байдаг юм байлээ штэ танксиг ингээ тийм англи экс шиг ингээ биччих тэгээ би ингээ зогсож байгаа фанга экс тэнцвэл гэсэн тэгэл пих Тэгсэн чи манай багш юу гэнэ л гэсэн фанга. Тэнгүүд нь би заяа тэрэндээ уулын эн чинь өөр өгөх байхгүй мэдрэмж чинь те. Хүү бол фанга гэж хэлж байгаа гэдэг ичгэстэй байсан чи хамгийн гол багш аваад байгаа байхгүй. Аваад ханаад гой санагдаад байна. Фанга. Аа багш нэг юм ээлгэ. Тэгтээ баярлаад байгаа шүү. Өөрчлөө сонин биш өрөөсөө. Гамны бол миний текстийг багш аваад байгаа байхгүй. Тэр нь л гоё. Нөгөө жүжигчний мэдрэмжээр ээ. Тийм л биш гоё. Тэрэндээ баясаа. Яг хөө косинус синус мэднэ мэднэ тий. Байдим байлээ. Бага бага. Юу нэ одоо ч гэсэн байгаа гэсэн шүү. Бага. Олоог байгаа гэсэн шүү. Олоог байгаа гэсэн. Тийм байтлаа. Олоог байгаа хоо. Тий. За тэгээд тэр бол тэгээ өнгөрчээ. За тэгээд их суулт орохдоо шууд 10 жилээр төгсөөл шууд кино урлагийн дээд юм уу? Тий шүү дээ. Тэгээ соёл урлагийн сургуульд шал конкурс өгсөн шүү дээ. Өгсөн үү? Тий шүү дээ. Яа, юугаараа тэгээд орсонгүй? Царай зүсэн чи өндөр нам бол ямар ч хамаагүй байсан. Хамаагүй шүү дээ. Юугаараа яг орсон ахаа болчих уу? Ингэц. Батаараа шүү дээ. Наас үуч чи батаараа. Гэт юу ч бэлдээгүй. Аа за. Угаас юм бэлдээгүй. Батаараа, батаараа ороо л. Би зүгээр ороод таа. Ой, ороод нэг юм молдог уншуулдаг л гэж нэгдэн чинь юм гэсэн. Асуудалгүйгээд яваад орсон чи чамин чулуу маань юм сууч гинт өвдөгч чирээ наачт юм уу дур гээд тэгсэн чи бэлдсэн шүлэг бүлэг байдгүй дээ бүр гээд цаашаа алга болчихдгий. Гэхдээ юу вэ гээд бүр амар их өнсчэн шүлгээд байгаа чи тэг бүр гээд гацсаар гол хөгтөцсөн шүү дээ. Тэгээ сургуульг болцсон. Тэгээ сургуульгүй болоод за яах вэ гээд ээж авда сургуультаа орцсон гээлцсэн. Яа. За яах вэ гээл тэгсэн чи манай оршихоо гээд зар утгсоо тойшоо энэ замын өдрөө ногоонд явъя гээд жимсэнд яваад өгөөдөд 8 хэгээд сургалтынхаа төлбөрийн талыг аваад 8 хэгээд одоо тэр 8 шатсан. Тэр ч одоо шүү дээ. Одоо явахгүй байгаа юм чи шатсан. Тий. Тэгээд тэгээ байж байгаа бүр 9 сарын 15 болчлоо. 9 сарын нэгэн хичээлтэй гэл гарчихсан. 15 хоног сургууль багхгүй. Шүгэлдэл яах вэ гээд. Тэгээд мөсхөл мод гэдэг сургууль мургуулуур очиод мөсхөл гэдэг сургуулиур очиод шалгалт өгсөн чи би итүүд үзүүлсэн чи багш нарын алга тасцсан. Тэгэхээр би бодлоо. Нардуур ингийн хүүхдүүд итүүдэнд далга тасж байгаа багш нар энэ нэг тийм гой сургууль шиг байна. Зөвхөн юу сургууль нь болио гэдээ уулан тэнцсэн. Тэгээ мөсгөө тайцсан. Болцсон. Тэгээ байсан чи манай дараамын дугуйлангийн багш гинт хаанаас ч олсон тэр утсгүй хаанаас ч олсон юм. Өөрсдөө ч багшиг оллоо. Тэгсэн чи ийм сургууль байгаа тийшээ яваад очих. Төмөрбаатар гэж багшийн шав болоорой. Хүний шав болно шүү чи тэр мундаг хүн гэд. Тэгээ очиод төмөрөөг шалгалт өгөөд тэгэл өссөн. 15 хоногийн дараа. Тэгээ манай анхны багш төмөр өгсөн. За ямар ч юм гэхдээ зорсон зорилгодоо хүрээд те суйст орч удаагүй ч гэсэн те урлагаараа яваа тэгээд бас баавар та сургууль голоо нэг нь голч те орцсон те ямар ч юм хайгцсан юм бас нэгийг голоод байгаа зорилгодоо хүрсэн л байна мундаг байна тууштай юм те за тэгээд энд бид нар юг ягс тох мэдээж их сургуулийн амьдрал яа заавал ярилтна захиалга тинэд нэг яриад хараа их сургуультай яриад хана Ой, ярихаас шийм гэж. Шийм. Давалж шийм. Их сургуульч бол юу суугаса битүүлд шоу цэгэн баваа шаваа өөр юм байхгүй. Хүний амьдралын хамгийн дурсамжтай үе чиг сургууль. Гой гой. Тэгтээ тэр бас сонин дурсамж манай. Тэдэс дэмдэдэг юмсэн шүү дээ. Бид тэр шиг зүү аймаг руу тоглолт өрөвчөх дээ. Прогото ойлчлөө ингээ явцгаа чинь. Куц урд дуур гардаг шүү дээ. Манай адэм мэдэ бид нар хүн чинь. Хой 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 манайха гэж. За гэсэн. Энэ хойдрыг хардаа гэд. Сургууль руу заахгүй гэсэн чинь. Аа манай сургууль уу гэсэн. Цалиар өдөө 4 жил хоригдсан газар чинь. Хаант тугас. Сурсан газар үсгүй хоригдсан газар гэсэн. Хөөхтэй би нэг юм ойлгохгүй. За үнэхээр хамгийн гол дурсамж тэнд байгаа. Бага бага. Захиалгад нэг та нар яг тэр юунд байхдаа нээсэн одоо яг тийм шүү дээ. Дөрөвдөр хурсдаг гэсэн. Дөрөвдөр хурсдаг чинь манай дээдлийн ангид исэн Пампис гэдэг залуу чинь төрүүлээ төгсцөнд телевизэд орцсон. Тэгээ би тоотлын курс мөөжгөө чинь телевизэд дээр дадлах хий дурцлагаар ажил мажил гээд. Тэгэд ажиллаад бүгдээрээ хичээл тараад юуруу телевиз рүү гүдэ. Тэгээ телевиз рүү өгч нэг улаан хөдлөлтөөр улаан хөдлөх байхгүй жинтглэх юм чинь.
Тэгэнгүүт нөгөө ингээд хашаан дэгүүр нь давж ордог хөхгүй нууцаар. Тэгэнгүүт нөгөө гадны хүн хашаан дэгүүр нь давуулахгүй тавоо төрчихдөг. Тэгээ пүк гэд ороод цаага тавоодтай юм хар хар гартаг юм. Юу байна өгсөн гэд. Тэгээ нөгөө тавоод чи савнтахгүй болохоор арилахгүй. Бид нар саваа болтгоо телевизийн хүүт дуусна. Ингээд бүр нэлцгэнаар бүр юм хав гар гартаг юм. Тэгээ туслах хийгээ сайн дураараа телевизийн ахнараа студийн хүмүүс баста нөгөө гэрэл зөөгөөл, кабел зөөгөөл. Тэгэл явж явж байгаа бүгд нийлээ нэг нэгээр нааш нааш телевизэд гоё юм байна гэд. Тэгээ өглөө хөтлөн мөртөнд өдөрт одоо манай 70-та инкватор ах одоо бурхан болсон. Адилаа ихч мэгч маар биднээс яг нэг маар нараа ах хэдэр. Нэг мега ах хэдэр аваад. Тэгээ биднээс нэг цохомч хийлгээ. Тэгээ явжсна өш юу кин гэд. Тэгээ юу кин гэд. Тэгээ тэр захиалгад энийг гэсэн. Энийг захиалж болно гэдэг тэр хоорондоо фантастик юм шиг байна. Тэгээ байж байгаа сүүл гэрэлтэй цуг харин бид нар цаг өгөөд. Тэгээ хагасны эффекттэй болоод. Божигнуусан шүү гэрэлтэй цонх. Гой гой. Адиан манай божигнуусан. Адиан манай чинь гэрэлтэй цонх хөтөлбөр чинь бол хүлээж үздэг тий. Шүн нойр хасч үздэг хөтөлбөр байлаа. Тэрний бямгаргийн бүтэн даадаг болоо. Тэгээ байжсан чинь чинь ч өөр юм гой мантай цураа. Сүулдэ юм эвлүүлдэг болоод. Тэгээ одоо тэр бас эвлүүлээ ач байна. Байна уу? Байлгүй яха. Одоо тэгэлс одоо ингээд кино мино гэх ихэрл тооцоолж байгаа л монтажинд орохгүй л энэ төсөөг авах хэрэг واخхгүй цаг алдахын нэмэр зарим хүмүүс эдит жоох уудаг аль босчих юм өөрөө сууч игээл те гоё хийгээл өгдөг энэ ч ингээд өөрөлт үлдсэн телевизээс үлдсэн юм их багш бас байна те байлгүй одоо ч би суугаад монтаж би нөгөө адиа манай зүд орж исэн адиа ч уу та хэдэс арай дүү өөрөө тэгээд нөгөө ахнартай маш их баярлагдаг захад нэг намайг ингээд аваад ингээд намайг хүн болгосон ярьж байгаа байхгүй тэгээд насан ч яцуу штэ насан ч цуу насан ч яцуу цаа чи нөгөө нэг 10 дугаар ангид төгсөнгүүд их сургал орохгүй шууд оронтой шүр захар байцсан гэхгүй аа тий түүнээсээс насан ч яцуу штэ насан ч цуу юм байна цуу аа тэгтээ нөгөө аа за сүулд орсон сүулд орсон юм тий хашир чи их сургалд ороогүй тэгээд оронтой шүр захаар тавьчих явсан байхгүй аа чи хийж өгөн дөө за яах вэ тэ чи би яг юмруу юу ч тавьчих юус бүх хоолд авчих цагны шилгэнэ за юу нь шоол идэх үстэ идэх нь ч идсэн тэгтээ иднэ аа за за иднэ юм идэхгүй нэ гэж болох тий тавьж штэ тавьж тий бажи судлах зочиндоо ихлээд за тэгье тагийн шил чи ингэж аягаар нь хөмөрүүлэхгүй штэ энийгээр хийн штэ за тэр яг аягаар нь хөмөрүүлэх гэж байна чи за би зочиндоо хийж өгье юу юу нэг аль хурдан чамд өө хөмөрүүлсэн чам за тэгтээ тэгвэл мужик ер нь бол урлаг тэгтээ телевиз зүртэ урлагийн хүн тийш штэ би ч одоо би бол хэвээ одоо баярлах хэвээ талхарч одоо үндэсний олон нийтийн телевиз өглөө хөтөлбөр гэрэлтэй цонхын хүмүүс бол одоо миний одоо телевизийн урлагийн гарааны том гарааны нэг шиг байна. Тэгэр одоо бас тийм тэр олон ахч нарын дунд зуучны ёс зүй гэдэг юм амар их сайн суулгаж өгсөн. Ёс зүйн дээр хүмүүрх одоо тэр бол тэр хэрэгтэй чамаа нэг мөрс одоо 1000 мөрстэй яг адилхан болно. Тий, тэр бол одоо тэгээд адилхан урлагийн хүмүүс энд ингээд бүх хүмүүс ингээд хүлээлгдсэн байхад тийм ээ. Тэр хоцрох алга болох уцаа авахгүй байх гэснээр дараа нь Найдс нь яг өглөө нь болонгууд найз нь өстө очиж таа болчлоо мочлоо. Тэр одоо яг хаанхас ирсэн юм бэ? Тэр одоо үнсний телевиз биш шүү гэдэг. Эсвэл тэр ингээд юм амьдралын тунд өөрт олцсон тийм муу зүйл аа. Тэр одоо муу зүйл юм байна. Тэр телевизийн соёл биш ээ. Тэр телевизийн соёл биш. Аа байна. Цэник хордлого сэргийлж шар тайлна. Байж байгаа телевиз мэдээ зайчаад коктейл моктейл гээд явж байгаа хүмүүс одоо энэ Ах нэрэг нэлээ ярьсан нэлээ нэг бараг чиний хоёр хатар шиг тухтай нэг цолон баяр гээд нөхөр орсон шүү. Тэр нөхөр одоо би захиалгатаас тэр коктейлийнхаас тэр нөхөр одоо бидний хоёр нийлж одоо хүүг залуучуудын тэр артын хамлоо Холливуудаар одоо их явна. Яа юм. Оо тийм цаамаг ерөөсөө тэгж явааж байгаа. Оо юу ярьж байгаа цаа. Явуулдгүй юу ярьж байгаа юм бэ? Тэг. Тэг юм хоёр жижигсэн цөөчгөөсөө хоёр хүн тэр аваар хөөрхөн бас нэг тийм гар хөлөө сүргэлцэл яваад байгаа. Тэг нэг юм том хүн битэ хамгаалагч нар хөөрхөн хоёр суугнаас нь өргөөл байсгаар гаргаж байгаа байх гэж. Хаа. Тэр чи тийм хаал шавуулдаг юм тийм. Тийм. Тэр одоо нэг шоуны үүс чинь нэг тийм байсан юм аа. Тэр нэг тийм бааранд орхолт их дуртай. Тийм шүү. Тэг юм бааранд орхолт дуртай. Тэгэл ерөнх баараар гэсэн. Тэгэл байжлаа. Гэтэ баар нь зүгээр орч болтгүй байсан юм байна. Заавал гэж өргүүлж гард юм байна. Энэ нөгөөний хараа. Ингээд байхгүй юу? Яг нэг юм жижигхэн хүмүүс чинь хүний нүдэнд тагтаад ингээд. Тэгээ яг ингээд юмны нүдэнд өртөөд идэх байхгүй. Тэгээд зөв зүгээр байж гад өдөөлчдөг байхгүй ерөөсөө. Тэг өдөөлөнгөд нөгөө хоёр нь ингээд өргөнөл босоод ирнэ. Хоёрын жижигхэн тах гэж жирэг шиг хоёрын босоод ирж байгаа юм чинь. Тэгэл юм болно. Гэтэ тийм амар их байгаагүй гайгүй. Гайгүй тий. Гайгүй гай. Тэр юу нэг гайгууд гэж хэлэн лтэй гайгууд шүү дээ. Яг юу гэж гайтай байсан гэж хэлэв. Гайтай ирэх юм бол өмөр хэрэгсэ хөхтөөд. Алгарсан.
За тийм байж. Энэ сүүлийн үед анзаад ихнэ. Энийг юу хавцаа? Яаж тийг нэг урд зайсан хавцаа. Нэг гэр байдсан мэлээ. Нэг хэдэн давхар байж нэг 7-8 давхар нэг барилга байдсан мэлээ. Яг зайсан скорыг яг арталт байдаг. Тэнд айгүйх шоу болж байгаа гэдэг тийм мэдээл ирж байгаа гэсэн юм. Цагдаг юм байх болох. Тэгээ гуд прайсаас гарангууд л ерөөсөө таньдаг хүмүүсөөд ерөөсөө ийш орчих, ийш орчих ингээд. Сая асуусан чи бөөж их байдаг гэдэг. Энэ шоу одоо дандаа юу конно одоо дахин аргалт руу очих юм тий. Гарууд яг олон болгоо шүү дээ. Тэгээ хоёр удаа л ирсэн. Аа, хоёр байранд орлоо гэдэг нэг хоёр хитүүдэд найзд ирсэн. Нэг нь тэнцээ явчихсан наваа далаа тэнцээ явж байгаа. Мангалтай тараад манлаа манайх руу очиж мөөж их энэ ч гэсэн өө тийм үг гэж орчихсон. Энэ хоёр удаа найз өдр байр саварлаа гэдэг хэрэг. Би хоёр удаа таарчихлаа. Чи яг ядчих таах тоо. Яг гуд прес орхоор тэр байж дий. Хаачих нөхөр мужинд орё гэл. Хүмүүс огчид бид гэдэг бүр сүултээ бороод энэ оочлоо гэдэг юм уу гэж бодчих. Найз нь ээжтэйгээ юу гэдэг нь ээжийн хайлт байгаа замбараагууд байдаг шүү дээ. Тийм ээ тийм. Зүгээр нэг өрөнд нь очоод зүгээр түгжчих л асуудал шүү дээ. А бүр яг ээжтэйгээ түгжин гэж болов. Сайн ээж мэж баахгүй ганц хоёр өдөр. Аха. Нэг найз өдөр ирээд хоёр удаа ирсэн. Мага. Яг хөл байна. Нэг аваад үзсэн суудаг шүү. Хөөе. Хөө ер нь ээжээс өргөл яаж явах хэрэгтэй байна тэ? Тийм шүү. Тэ. Би чамаас асуу гоо. Заац. Тийм шүү. Ааш тэ айлгүй. Айж явах хэрэгтэй тэ? Одоо тэгээ нөгөө хүүхэд байгаад айдаг байж. Одоо бол тэгэл хүндлэх хайрлах нь илүү болчлаа шүү. Тийм шүү. Айл болохоор хайрлал нь нэр бүтүүлэх, дуулахгүй, тийм санааг нь зовоохгүй байвал тэгээ сайхан. Мөчгөө. Нөгөө шоуцны маргааш юу ямархуу байдаг вэ? Яа шоуцнаас суудаг шүү. Би чи гац өдөө чамаа харсан л та. Яа ч шууцнаас олно. Одоо тэгээд нэг хэцүү хүн явж байгаа. Хитрүүж мэтрүүлчихвэл тэгэл хэцүү штэ. Ман дээ нэг харсан хоёло. Би нэг танаа нэг юмд ордог. Юмд ороход тэг их ч юм чанга байсан. Ингээл чанга байсан. Би чамаа нэг найзгаа Америк явуулж өгч нэгэ бид нар чин нэг манай нэг хөлбөмбөг тоглолтын найз багаар тоглодог. Бид нар бөөндө гаргаж өгч нэгэд. Тэг бид нар гаргаад хөөх маргааш өглөө нь босоод ирсэн чинь яг хүчтэйг шүгсэж ирж байна. Ой бүр нэвтий нэг бүр хөвцсөн бүр гээд гүш хийж чад. Яна гिचлэгтэй юм бүр. Арахгүй юм уу энэ чи ямар хэмэр юм бэ гэдэг. Маш бичтэй ус яаж чадчих. Тэгээд би ч бүрстэй нэг ийм л юм явчихсан. Йоо. Би атсан л да. Атсан шээ. Атсан би ч яана би бот бодоо дотроо. Яана энэ яана энэ одоо. Гэнэгүй яана бадарлаа гэж юм яана хөрхи. Энэ өмнө нэг өөрөө тавьсан чи яг ингэ бүх юмд ингэдэг гэдэг байга бүх юм ингэдэг муу харагдаад таш шиг үстэг. Бүр энэ харангууд гэдэг стакан хүртэл муу харагдаад чам шиг ингэ. Тэгэж тэг юм гэдэл. Өнөөдөр яагаад зургтай зураггүй байхгүй яваа л гэж залбирсан юм. Ажилтай тэр чинь халуунд. Халуунд тий. Тэгэхээр ажилтай ашиг дуусгах зур авахгүй. Тэгэл одоо дуусгах зур авахгүй. Тийм болохоор ер нь нөгөө нэг тавтаж хүмүүс шоудод байгаа чинь маргааш нь ажилгүй болохоор л тавтаж шоудод гэсэн юм. Харин тий би ойлгож байна. Нэр өнөөдөр манай хойгоо байхгүй байгаа. Нөгөө өнөөдөр бол тий беби ситер гэдэг ажлыг хийж байгаа. Манай хүүхд тасрагч хийж байгаа. Тий хүүхд тасрагч хийж байгаа. Тэгээ манай нэг мархан асууд яагаад хуйгаага дандаа яриад байдığım гэдэг. Хуйгаа байсан үед би ярих байла. Гэтэ хуйгаа гэдэг нь гой гой янгоонууд би энэ ярих гэж бодож байгаа юм. Манай хуйгаа гэдэг чи бол яг муу юм дий штэ. Мэдэн штэ. Үнэхээр өөрөө би нөгөө яагаад танаг хуйгаага муулаад байдığım гэдэг. Бүр үнэхээр өөрөө болтгүй юм. Зүгээр ингээд явж явах тэгээд хамт явж явах өөр ингээд онгоон ороод байдаг байхгүй. Тэгээ би бол хэрэндээ ингээд ярмааргүй л байна л та. Хамгийн сүүлийн жишээгээд ерөөсөө нэг 2-7 хоногийн өмнө хамт бүргэр кинг орлоо. Ах нь хоёул хамт явж байгаа би Нас нэг бүргэр итчихээд ойр дэцгэн бүргэр итчихээд орсон ч л. Бага за тэгтэг гэлэж чинь. Тэгэл мөн яг чи яг бүргэр авчаач гэсэн чинь. Манай хоол ицэгтэй яг манай бүргэр авчирээ тэгэж чинь. Ямар яг вэ гэсэн чи би энийг авъя гэж заахгүй. Өгш наа чин жоох хөхтийн бүргэр чи наа чи гэсэн. Уггүй би яг энийг л авна. Наа чи жижиг штеп. Уггүй ээ би энийг авах гэхгүй. Тэгэл хоолч нар яг авах вэ гэсэн чи. Энийг авах гэсэн чи. Наа чи 3 настай хөхтийн бүргэр чи. Юу ч өөрөд тэгээд таргадараа явуулдаггүй. Машин төдөө мөдө тэр орж байгаа тэр X үсэн Чинзоо гэдгийг ярьж байгаагүй юу? Ярьсан. Ярьсан. Чинзоо гэж яг ярьсан. Чинзоо юу ярьсан? Манай Чинзоо бол бас л бэст гэхгүй юу? Бүр цаанаасаа тийм хүн байдаг. Бодлооны хөрөнгө ингэж. Тэр бодлоог яваад. Тэр нөгөө тамхины цаг очлыг харсан уу? Үгүй. X үсэн ингэ хөдөө замд явж байж. Тэг ингээ прогоны юм цаг юмхэн хонгоц салхитай байна бид. Ярьсан. Ярьсан уу? Ярьсан. Тэг ихсэн чи ганцхан цаг хийчихсэн. Бүр арын суудсууж голын суудсууж гол дээр цаг. Яг гэдэг үү? Тэрүний хамгийн сүүлийн гоё нэг. Сайн энэ зураг авалттай бараа дээр зураг авалттай. Чинзоо яваа. Чинзоо л байхгүй л байна гэдэг. Яач ба түгжрээд ямар сони хар өглөө түгжээ байгаагүй штэ гэд. 2-3 цаг түгжэрч байгаа чинзоо явчих. Харин бензин очролчсан машин ард орсон билээ.
Хөөе, тийм гоё. Нүү гоё юм бэ? Гоё гар уухгүй. Юм муухтай хүн чи ихлэдэг гэдэг амс мамсдаг юм уу? Тийм ингээд нэг балгаж балгаад. Аав нь мөнгө аяга цэвэрлэх гээд цай хийгээд цайрын уусг л хийчихсэн шүү дээ. Тэгээд цайрын уусг хийчихээ чи нэг юм хөх саарл өнгөтэй болчихсон шүү дээ. Тэгээд цайрын уусг л хийгээд мөнгө аягад цэвэрлэх гээд тавьсан байсан аяга зүгээр бүгднийг нь уучдаг наас. Тэр чинь ихний балгалтаар бүү паа гэж болдгоо шууд аваад Остен сами юува гэж өгдөг юм. Чи цайрын уусмал үүсэж имлэг явуулгүй яа. Яахгүй шүү дээ. Үнэхээр чиг үл яваа юм биш. Тэ үнэхээр гоё. Үнэхээр байгалаасаа гоё. Байгалаасаа гоё гараа гоё. Тэгсэн чи би ийшээ явчих чи гэгэнтний богдын бүзгийн дэнд чи нэг тандин пүмс урдуур гарлаа. Ингээ харсан чи янзаа би шууд цогсоод урдаа гаргалаа ёо. Батар араас өргөв. Батар араас өргөв. Шууд цогсоод урд гар. Урд гар. Урд гараагууд нь урд гар. Инкиг нэрээ ор гэдэг гэсэн. Инкиг нэрээ орохгүй тэр бүр яг тулгаад намайг би үгүй л араас нь мөргүүл. Батара. Угаасаа тийм бүтлэхгүй юм бэ? Тэгээ угаасаа тийм гоё гар. Гоё гар. Бүтлэхгүй шүү. Гоё гар. Чинзоо гэхэр зүгээр одоо сүулдэ инээд үгүй. Чи хөш одоос хүмүүсээ цуглаад гэсэн. Хөш чинзоод нэг шин юм нэмэгдэж гэж аа гэж цуглдаг болсон. Утсан ярьж гэсэн. Хөш чинзоо гэж. Манай хүрлэхгүй ахс. Байна өгс байр гэж. А юу нэс юм гээш. А чинзад нэг юм болсаа гэж. Цаа гэж. Хэл цагтаа болохгүй байна гэж. За гэж. А би шинзэг бас нэг хүний утасны дугаар асуусан юм аа гэж. За тэг мессежээр явуулъя гэж. За гэж. Тэг мессеж ирсэн гэж. За гэж. Миний дугаар юм гэж. Ой гараа энэ оо. Би салгасан хүнийхээ утасны дугаарыг бичээд өөрлөн явуулчихсан. Хамгийн гол зүйл. Хөө чи чинзад надад утасны дугаар явуулчихсан. Оо яана мана авахгүй. Тийм байна. За би дахиад явуулъя тэг. Тэгэл юу ч юм тэмдэг имшгүй байхгүй байхгүй байхлаарай тийм. Сайн тайв хэлээ тийм. Би бол урд оролт айгүй. Араас мөхнө гэдэг. Тэгэхээр тийм бүр яндоотой тийм гарууд. Манай тэмүүд явжсэн. Тэмүүд явж тэмүүч ингэ бацаан заяа тэр бол осол яндоо. Би найзаасаа гуугаа тийм тугны сүур аваад кинонд хэрглэж байгаа заяа. Тэг чи ингээд хоёр нуглаараа нэг нь юм нарийнхаа нөгөөдний бүдүүн байгаш. Тийм тугны суурыг бариад ингээд нөгөөд чи авчираад өгчөөрөө гэдэг чи хүний юм шиг тийм биш кинонд. За гэд. Хөөш энэ тугны суур өнөөдөр тавьчих өгөөр юм өгөөр. За гэд. Тэгээ тэр авч яваад хоёр тугнас өрчөн гэд чангалаагүй юм чи дотроог холхиндээ суул байж байгаа шүү. Тэгээ левтэр нэг орчих. Левти чинь завсар ийм их нөхөд үзтэй. Тим нөхрөө тэр турбаны нарийн нэг нь босоогоор нь алдчихж байгаа шүү. Өнөөдөр би тэр авч байгаа шүү. Хадуултай сүрэлт мөрлөхгүй. Би тэгээд нэрээ яах вэ нэрээ. Үнхээ гоё гоохгүй. Тэгсэн чинь ийм их шүү дээ. Яндаатай. Тэр яндаатай юм биш. Тэр тэмүүчин заяа надаас намхан ийм жохон нөхрөхгүй юу? Би ч чатан турхаа нөхөр өгөхгүй. Тэгсэн чинь нэг кинонд яваад гэсэн чинь нэг юм геологийн юм хүний хойвс тогцоолохоор болоод та би геологч найзаасаа тайвнаа гэдээ найзаасаа очоод нөгөө геологийн чулууны дээж байдаг ш. Тийм дээж мэж авчаад ингэ тогцоолохгүй юу? Тэгээ тогцоолсон нөхч суудаа тийм том чулуу болж байгаа ш. Тэгээ кино групп буугаад бүх техникээ зөөсөн чинь тэр мөм хүүр 2 жил будаад байхгүй чи шуудаг чулуу ганцаараа тэр үүрх юм. Тэгээ тэр чулуу олдохгүй. Яаваа гэд. Тэгээ камер сүүсэн чи бүх хүмүүсгээ техник авсан чи тэр мөм ганцаараа тэр шуудаа та чулууг аваад өргөж аваа чи тэр байшингийн цаараас хогийн цэг дээр тавьчих. Камер. Энд дата өөр өргөх юм болохгүй юу? Тэгээ байж байгаа нөгөө камер сүүгээ байхгүй бас чулуунууд нь дутуу. Тэгээ дахиад камер сүүсэн чи нэг нөхөр орж ирээд тэр чулуунаас нь аваад байна. Тэгсэн чи нөгөө офисын хүн харж ирсэн аа энэ манаа доор нэг юм цээхтэй ах байж тэгээд тэгээ яодсон чинь тэр олсон хүн яг чулуугаар юм хийдэг хүн байтараад манай найз офис дээрсэн чулуунууд ингэ ян зүрийн хэлбэр дөрөв зүсүүлсэн. Яа зүсээд өөр зүрийн ингэ амтам амтам болгочихсон. Вэр юм яндаатай гараад бол эхээр яндаатай. Яндаатай. Эхээр яндаатай. Манай чинь зөв бас л яндаа тэр гээд пүк гэдэр тэмүүжин юм алцсан яг тэрэн шиг гурван давхраас хүрлэх тамхи шидсэн. Манай зоригоо зүгээр тосоод авцсан, баясаа тосоод авцсан. Тинчэн солинг дүүргийн ард турбаны юм нарийн хэсгэн бүсэхгүй. Ганцхан тамхи хийчих, чинзогийн тамхи хийчих ирж байгаа. Гоол. Гоё, үгээр гоё. Гоё юм байна, гоё юм. Яаж ч гоё юм бэ? Тийм хүмүүстэй тэнцээд нэг азнад гээд. Гэхдээ тийм хүмүүсүүд бидний амьдралд байж ч бид чинь амьд ба аз жаргалтай тэгэхгүй. Тэдний шиг маньс баарын нөхөд, маньс амир гоё. Яндор яваад. Сайн тийм нго баажиг дутуу ярьчлаа. Өнгөрсөн 7 хоногт хоёга бид манай фотоны бөөнж бид ингээд суугаад байга. Арай нэг жоохон байла бид. Байла. Тэгээд тэгсэн чинь нэг сумод байсан залуу орж ирлээ. Яг мөрөглийн сумод байсан. Тэгээд тэгсэн чинь тэгж би сумод тэнцэжсэн гэх юм. Манай хоёга тэгж. Хүүх гэж. Пах гэдсэн нго сумочт найз маань өчигдээ дивжэн орж исэн юм уу? Гоо яг би ихний шалгалтаар нь тэнцэжсэн гэдэг. Тэгвэл наач тэгвэл эрүүл мэндийн шалгалтаа өгшөө. Гоо яг би тэнцэжсэн гэх. Оройтойгоо бүрээсэр байгаа нэг тийм хамгийн ихдээ тэнцсэн бод чи зүгээр эрүүл мэндийн юм. Тийм биз?
Тэгвэл чи өөрийгөө тэнцсэн гэж бодож явж байна. Хуяа. Одоо бол сумаа. Одоо сумаа. Одоо юу сумааг харсан? Би тухайн үед явцсан болчихоо. Аа бодож байгаа. Одоо. Тэгээ би одоо тань дэвчихгүй. Тэгээ Японд очисон гэж байна. Оо за. Очиод 2 жил болсон гэж байна. Тэгээ загас зүсгэхэд би бодлоо. Эхний 2 жил сумаа дочгоод тэгээ загас үрдээр битэл хийлээ гэдэг багтаа гэж бодоод байна. Чи өөр юм шиг байлээ тий. Тэгэл юм байна. Ямар ч юм харахгүй гэж аялал хийлээ. Тэгээ нэг юм хэрвээ та бүхэн яг манай хуяа шиг сумаа өөрийгөө тэнцэх гэж бодчих бол хамгийн эхний дэх тэнцэх чинь зүгээр эрүүл мэндийн тэнцэх юм байна шүү. За одоо энэ коронавигийн үедтэй манай ер нь жүжигчд маань яг корона гараад нэг хэсэг намгүй байж байгаа гэдэг нь сүүл арай хөлөөрөө зөөлснөөс шүү. Ер нь бол дэлгэцийн уран бүтээл гэх юм шүү. Араараас нь гараад талж шүү. Одоо нөгөө ангар гэдэг сүйл шүү. Энэ зум булстай амар натур гарлаа шүү. Тэглээ. Бүтэн натур. Одоо тэгтээ тэр гол дээр л завгүй хэдэн уран бүтээл гарга байх хэвчээ. Гэхдээ сая бидний практик Паракц 3-ыг л хэлээ шүү. Тэгэл өөр ч одоо тэг наад нэг байсан гэдэг нэг юм. Хүний зохиол дээр нэг захиалгын зохиол өс тэр сая яг хуу энэ зүүн дээр 3 кино зохиол дуусгасан. Яг хуу коронавигийн үед бас сахад тэгээд зохиол сахууд сахил билээ л дээ бас тэгэл. Сууж байгаа тийм орж юм баахгүй тэгэл хийх юм байхгүй юм шиг. Тэгээд одоо энэ кино дуусаад залгуулад нэг кинонд орно. Одоо тэр тий. Биш энэ киноны талаар жоо яриа хойлоо. Гуруулаад хөө. Энэ кино одоо энэ тав дотор нэг ч байгаа кино. А яг юуны тухай кино яг утга учирны юу юм инедвин кино гэсэн яг хүмүүст ямар одоо юу вэ одоо үзэхэд одоо ингэдэг гоё сонголтой зүйлүүд нь юу юм бэ? За яг хөө тэгэл нөгөө комед гэдэг бол заавал нэг тийм алин уран бүтээл нэг заавал санаа садах шаардлага байх шүү. Тэгтээ яг хөө бид нар үзүүлж байгаа зүйл бол бид нар ингэдэг хоёр төрлийн нийгэмд шилжчихсэн байгаа тийм монголоор монголчууд тийм одоо ингэдэг хийний ядуу уу баян гэдэг ч юм уу гэдэг шиг тэгээ ер нь бол чи амьдралаасаа бичиж ич тэ хүний амьдрсаг юмсыг битгий. Чи зүгээр жаргалтай байвал тэг нийгэмд чи ямар нийгэмд мян амьдрах гэдэг байна гэх нийгэм битгий буруугаа өгөө. Ямар нийгэмд чи өөрөө хэрхэн яаж амьдрах чинь чухал юм шүү. Нийгэм ямар ч байж болно. Чи өөрөө зөвцөөд гоё амьдрч гад. Тэгвэл тэгэл амьдрал гоё ч тэл гэсэн утгатай. Ерөөсөө л тийм. Яг коронавигоос болоод нэг сайхан айл гэр оролцоор очиж байгаа. Тэгээ тэрэндээ гутрал явагдаад байгаа хөөе. Эцсийн бүлэгдэр бол тэгснийг коронавидоо зориулаад тэ онлайнаар ажил хийж болдго юм байна. Ингээд ингэж ингэж бизнесийн санаа хийж болдго юм байна. Тэгээ тэргүүрээ мөнгө олж гин. Та амьдрал сайхан болж байна л гэж. Юу, за ямар ч юм кино театр нэрний үлэ кино нэр? Манад нэг удаа. Манад нэг удаа киног манад нэг удаа гэдэг кино маань бүх кино театруудаар нэг удаа гарч байгаа юм гэдэг аль хэвсэл хэлмээрэн. Тэгээд та бүхэн бас мөөжих юм бас уран бүтээлэг оролцсон уран бүтээлэг та бүхэн үзээ гэвэл. Цохилол мчиж өөрөө найруулсан өөрөө жижиг дүр тоглосон гэсэн. Өөрөө аим жижигхэн дүр тоглосон. Яа биний хэмжээгээр тоглосон. Үш, биний хэмжээ гэсэн гой асуулт сууя. Ер нь жижиг битээ залуус юу нэг тийм том тийм загвар өмсгч хүүхдүүдэд дуртай байдаг юм л дээ. Тэр үнэн нь үү? Уга ер нь тэгэл томсгч томсгч гэх юм. Уга тэгээ тэр чинь нэг тийм бас нэг лок алдаатай л та. Тэгэхээр хүн үний нүд ямар байх юм бол мэдэхгүй шээ. Чи ер нь яаж чудсан тэгээ. Өндөр хүн гоё юу эсвэл бид ч ингээд өндөр сайхан хүн хар сайхан л үү. Уга тэгтээ тэрнэрүү чинь тэгээд бас нэг чичиг халиураал тэнхтэл тийм үстэ хоёр хөхнийг нь голдож зогсоод л чи яа. Томогийн наав хийчихсэн нэг хоёр сэлэнгээ өгдөг шээ. Хоёр мистер хоёр амар өндөр. Тэгээд нэг байсан зураг авалт хийгээд тэр нөгөө сэлэнгээ тэр нөгөө сэлэнгээ нэрсэн тэр хоёр тамхилаад үлдсэн юм. Тэр би гараад тамхилдаа. Нөгөө хоёрыг ярина. Яг ярины голоос орчлаа. Мүр. Тэг ярины голоос орсоо голд нь очиод нөгөө хоёр чинь энэ дээр л нөгөө хараад тайм яриаг сонгоод тамхилаад байсан чинь. Яг ийм ярианаас ардам хоёр мөрч. Тийм намхан юм уу гэдэг яриас. Ачаа чи тийм асуулт дээр би таарчлаа. Тийм намхан юм гэж. Тийм шүү дээ. Бид хоолоор тийм амар намхан байгаагүй маа тэр залууч нь гэдэг. Гүү намхан намхан амар намхан биш. За амар амар ч бас хайсан юм бэ. Тийм амар намхан байгаагүй гэж. Гүү намхан бүр амар намхан баг боож байгаа шүү. Өөрийн хамгийн доод хүний жишээ бол шүү. Баг гэдэг чинь тэр бол баг гэдэг чинь надаас өндөр хүн байгаа гэдэг. Амар гэдэг. Амар гэдэг баг гэхэр чинь надаас өндөр үл таамаар тийм. Гоё уус тий. Тэгээд ер нь дүү дүү чимүүд нь хөгөн төрлөгч шүү дээ. Тэгэн тэгэн. Өөр арга байхгүй шүү. Өөр арга байхгүй шүү. Өндөр хүмүүсд бол дуртай тий. Дуртай шүү дээ. Дуртай шүү дээ. Болно шүү дээ. Тий, мөжиг юм уу? Зүгээр болохгүй гэж ялгаан зүгээр
Дээш очихын үнсэж доош очихыг дээш очихын үнсэж тэрнээр ч байгаа яах вэ? Доош очих. Дээш очих. Доош авах. Хэлж явах гэсэн үг. Үгүй үгүй. Тэгэхээр одоо тийм миний амьдрал зөндөл байна шүү дээ. Угаасаа тийм надаас намхын гэдэг гэж байхгүй. Тэгвэл тийм локкер. Надаас намхын нэг тийм дээшээ доошоо яваад ядарна маазлах шүү дээ. Тийм маазлах. Маз маз. Гэхдээ нөө офенс шүү. Би нөгөө асуух гэдэг нь одоо ер нь ингээд амьдрал дээр харахад одоо жишээ нь сайн нөгөө цэцгийн дуун дээр нөгөө асуулсан намхан байх давуу талаа гэдэг би нөгөө утгаар нь бас асууж байгаа юм ихээр жоохон нөгөө нэг юм бус хүмүүстээс намхан болоод ирэхээр нэгэнт биеийн хэмжээгээр өндөр гарахгүй юм чинь бус хэмжээгээр ч юм уу бусад зүйлээр илүү гар гэж илүү шатрын бодлоо тэр нөгөө нэг юм намхан хүмүүс би ч угаасаа бүр судалгаагаар өгдөг шүү дээ энэ дутуугийн комплекс гэж дутуугийн комплекс тийм энэ дутуугийн комплекс юу болдог гэхээр нэгдүгээр сэтгэлгээний хувьд аяг хөгжсөн байх хэрэгтэй заавал илүү цар хүрээтэй болдог илүү хөдөлмөрлөх шаардлагатай болдог тийм тэгж илүү хөдөлмөрлөж илүү их гисэн хүмүүс нэг амжилт гаргасан гэдэг шүү дээ тийм ер нь Аплон Чаплтон тийм Ленин гэл бүгд л тийм хүмүүс тэр чинь одоо 10 цай точхын тулд эн чинь нөгөө нэг би өөрөө тэгж бодохгүй ч гэл инстинкт гэхгүй чи угаасаа хүсэн үсэгүү чинь амьдрал дээр өдөр удгаа чи самсргуугаар юм тохиолдсон юм зүйл чи явгцсаар байгаад тэг энэ сэтгэл зүйд нэг суудсан байгаа байхгүй одоо би өөрөө мэдлгүй инстинктээр тэгэнгүүт би илүү хөдөлмөрлөх хэрэгтэй илүү үнэлэх хэрэгтэй тэгжээж би тэр зэрэгт очино тийм биз дээ тэгэхгүй бол болохгүй гэдэг эн чинь зүгээр ингээд цаанаасаа байгалийн үйл явдал гэдэг юм шиг тийм очтом ч одоо тэгж ярьдэн шүү угаасаа тийм тийм тэг үнэ үнэ ер нь илүү нөгөө Тэг. Яг тийм. Бүх хүн л яд гот дутаг юм биш. Би ч нөгөө баг одоо хэнийх болохоор намхан болохоор арай өөр юм. Би болохоор нөгөө багада чи мэдэх байх. Би нөгөө аяг хөвдөжсэн. Өө. Миний ерөөсө хүүхд нас бол ерөөс тэр чигээр өвчин зовлонтой. Ерөөсө баг ерөөсө гэхдээ 2-3 жил имлэгээр гацсан юм тийм хөвдөсөн. Тэг арай гэж нэг юм аяг олон өвчих зэрэг өвчин надад байгалаа. Би ч битүүн хаалгаа маань сурвтай шүү дээ. Тэгээд яг нөгөө ээж аман болохоор намаг болохоор чи үл өвчтөн хүн шиг эрүүл хүүхдүүдтэй адилхан өргө бодохгүй шүү дандаа тэгж хилдэг яг байгаа та. Тийм үгүй цөөхгүй. Тийм шүү дээ. Тийм болохоо би бол дотор болохоор яг өөрийгөө яг эрүүл хүүхдүүдтэй адилхан болох гээд. Тийм болохоор нөгөө банк ингээл одоо энэ сакс макс ингээл бүх юм ингээл тэ өөрө хичнээн болохгүй эмч хүмжил болохгүй гэдэг хэлээр ингээл явсаар гад өөрө дуртаалцсахгүй. Бааха. Тэгэ тэрийг яг давн дийлээд нөгөө юм тийм шүү дээ. Тэрний аягуу надад одоо яг одоо миний байгаа чиг тийм байхгүй яг л банк ингээл эрүүл хүүхдүүдтэй гал тэгж байгаа би өөрийнхөө эрүүл мэндийг нэг 18 9 сүрээд 20 гараад ихэд яг энгийн болоод эхэлчихсэн. Тэгж хичээх хэстэй юм бэлээ л дээ. Тэггүй бол ингээл 10 жил багч намаг ч нэг хүмүүс хагалгаа гэн ёо гэд дуудна аягүй хэцүү тэлж байгаа юм шиг байна. Нэгнийг дандаа тэгдэг штэ нөгөө. Хүүхэд болохоор нөгөө нэг тийм бадлаггүйгээр шууд хилчдэг штэ. Очи бол тийм өчтөө өшөөд өчтөө ёо ёо таа гэдэг ингээл хилчгүү тэр нөгөө тэнд амир тэр хүүхэд бол хүүхдэм чинь бодохгүй байж байгаа. Гэхдээ тэр нөгөө хүүхдүүд бол амир хилчэрч амир тэгээд нөгөө эрүүл хүүхдүүдтэй адилхан баймаар байдаг. Тэгээ тийм айгүй хэрэгтэй юу хэрэгтэй болтол. За би зүгээр тэр нэг дайчны мөөжиг амьдрал дээр дайчнуул гэж сайн асуултыг асуусан. Тэрнээс өөр. За Помагатын намыг ярихгүй болохгүй. Яг гэх юм бол Помагатын нам нэгээс эхлээд гуралд норч. Уга хоёрт нь. Хоёрт норч. Эхний хоёрт норч. Тий. Гуралд нь би нэг амьдрал тавтай морь 80 гэдэг кино үзсэн. Аа тий. Эхний хоёрт норч. Помагатын нам бол жинхэн божигнус кино, шоугус кино. Одоо хүртэл үзэж яхад ялангуяа нэгдүгээр ингэ үзэж яхад бол нэг тийм гинэгэд өнгөрчхөрл кино тийм үү муу кино бол биш. Помагатын нам ер нь бүтсэн дүүх за тэр тоглож байгаа үйл явдлаас яриач. Тэр бол жоохон самраал байсан гоё. Ер нь бол гоё. Тэр үний нэг амар гоё юм байгаа. Гоё ч жоохон илгэний юм бүр үнхээр илгэний ава заа. Зүв хараад бид нар зураг авч байгаа. Гадаа шүн хасах 39 градусын хүйтэн. Урдаас 380 градус 80 сенс интерглатер тавьчихсан. Тэгээд салхины өдөөс ушхан цод өсцөө. Тэгээд зургуулаад. Тэгээд ингэ цаашаа ингэ зогсож байгаа мотор гээд эргээд хараа хоёр алхамуд хазар шууд энэ томор хөлддөг байхгүй тийм чинь. Хөлдөнгүүд энэ чинь зүү хараад байгаа онцгой гэдэг спирт. Хазар муцар шавшаад. Тэгээд ингэ үйлчил хам тоглож ирсэн нэг ахмаар. Одоо баран мэдэндээ ингэ цэр хүмүүс. Хотдоо төлдөх үү те. Нэрэл мөж үзчихчих болохоо үчиж шүү гэл. Тэгээ бүр нэг осох гэдэг юм шиг амар ууш. Нөгөө зургадш мөрөш шиг тат тат титиг ингэ байж байгаа шүү. Тэгэн дүүд сэнсний цаан. Бид нар чи сэнсний ур дүүблдээд байгаа юм чинь. Тэгэд ингэ ууш шүнийн зурамж гэрлэн дохоош та гэрлээ авар. Дахаад ингэ дүнгээд. Тэгэл байж байгаа нөгөө спирт чи хөөрэ гарын гуслаа. Хөөст хурам руу чимчгэн альстаа бүр. Амар гоё болоо. Тий. Эхнийх нь бүр юу вэ? Зургаан талтай перитик залгичгүй. Юу яваад очив? Перитик багт. Тий, зургаан талтай перитик шиг юу очив? Тэгэл амар гоё болоо гэсэн. Тэгэд нөгөө чинь 2 цаг маягийн цаг зураг авч байгаа юм чи. Тэгэл тэр голоор чи сүулдэ нөгөө хөрөө спирт чинь зүгээр нөгөө юм шиг 3 4 хаваатглаа шүү. За. За тэгэл зураг дууслаа. Маргааш нь би зургийн зураг өссөн. Тэгсэн чинь би зураг авсаач хилэн гээд мод алдсан юм шиг сэрдэн боод спирт дууцсан юм шиг. Эсвэл гоцоос хилтэй юмнаар босчихвол өглөө бас амар гоо уралтай шилжсэн. Манай Баатар гоо уралтай шүү л угаалтаас.
хөдөлгөөний ам ангаал хүүтэр харцаа хуугаал тас. Дайр үүдэг чинь энэ зургаа битгий шингэн юм уу гэж. Үчи уугаас өөр аргагүй хүүтэр чинь амд одоо шороо бүргээд байгаа юм чинь хөө хөөрэ. Тэг бид нүсийн зургаа бид зургийн зургийг алхсан. Зүгээр бид зүгээр маргааш бид зургаа заяо. Шингэн юм уугаа тэр энэ дотор унтаал нэг нь энэ дээр ямар байлаа гардаггүй би. Тэгж угаар муудаад. Тэгсэн чинь бид нэр цаана үжигээд тэгээд нэг маргаашаас нь зураг авсан. Тэгсэн чинь тэгт туулаа яваад. Тэгсэн чинь бид нэр энэ ч зураг авч байгаа хөөхгүй. Тэгсэн чинь нөгөө туулаа нь ийшээгээ гүгээд. Тэгсэн чинь баатар гоох амдай хоёр анд хоо бид туулааны шгэл өрнө гэд. Ингээд туулааны биднийсийн зүгүүр явж гүйдгийн. Нөгөө хоёр нь юм бэпхтэй. Паа гэсэн манай зургийн гүр бүжиг. Сум юмжил гэвтэрэй гэсэн. Зүгээр дайны үе зураг аваад байгаа. Зургийн гүр бүжиг үжигчтэйгээ цааталгаа гэвтсэн зэрэг. Дээгүр пүнг сум яваад байгаа ш. Тэр хоёр амби дээр хоёрыг балиулаач яа гэсэн. Нөгөө паа гэ туулаа. Паа гэ. Үнэн хаард. Йой. Тэр гой гой. Ийшээгээ явжсэн чинь зургийн дараа ингээд ахнаар нийлээ зург мургахтаа замдаа гат юм хэрэглэхгүй шүү мэрэглэхгүй шүү. Гурлаа чи нөгөө талиг шүү. Давхаа. Тий. Тэгээд ийшээгээ явжсэн чил манай доё ахгүй шүү. Тэгээд явжгаад архи тарсгүй явцгаан шүү гэд. Тэгээд ингээд явжсэн чинь доёх энэ гой. Хүй. Аваа бай. Тэлтгсэн. Зургийн дараа. Үг үг. Зай чаашаа. Хүй. Дахиад аваа бай. Яжиг хоош дархан дөрөх бамт олоохоо гэдэг тийм дүнд гараал. Тэгэл гуравт тань хүй дахиад аваа бай. За зогсоо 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 гэдэг. Тэгээ тийшээг нэг мэдсэн чинь нөгөө нэг аа айгүй тийм чин сэтгэл юм амьдрал яц айгүй тийм чимээгүй хүмүүс нэг мэдсэн чинь зүгээр прогоноор дууд дуулцсан гэж байна. Аваа гурав хэлээ тэгээд батараа. Тэгээд одоо тэгжээх юм байна те. Хүй аваа бай нэг. Юу юм зэрэг гоё юм те. Хүй аваа нэг тэндэр явахсан. Аваа дэр чи гарч ингээд тий. Ягаад юм те. Тэр үнэ нэг үлээсэн байна тий. Гурван хүлэр гэдэг чинь аваа 3 үлээсэн байна. Гэхдээ ер нь нэг тийм алив юм чинь ингээд нэг хамт олноор гарах хөдөө байдаг гарах замд ингээд нэг бид нар чинь маргааш нь явах маргааш нь угаасаа зураггүй бүтэр өдөр зураггүй зураггүй юм чи яадаг ингээд тэгэл агаард гарцаж хүүтэнд явж байгаа нэг аваа байна гэсэн үг таталчихсан. Биш нэг ах дуудгүй. Гэтэ манай хамтлагийн надад бол нөгөө өгжсэн түүх бий. Эрдэнэ төрө тоглолтоор явжсэн чинь ос миний хүч чадаа юу дуудгүй гэдэг. Гэтэ яг та зүгээр найзууд хамтлагаараа явж байхад бол нэг гусчаа штэ гэл. Нөгөө нэг 50 грамм татчих л та гэл. 2009 оны юм яриад штэ 20 мөр. Гүйг мань уухгүй гүйг чи зүгээр ингээд нэг 50 грамм татчих гэхгүй. Тэгэл надад татууллаа 50 грамм. Тэгэ надад төгсөнд үнэхээр харамссан штэ. Яг самын турш дуустал дууссан гэсэн. Яа яа 50 грамм дуусчих жаа. Дуусаад сүулт дээр яа чуд юм бэ? Ахаагаар толгой ураад ийшээр үргэд үгэд. Тэгээд түр яд нөгөө чиг гоё уучаар унтах гад дээр би унтуулахгүй тоглаад. Тоглаад. Энд дөрлөлт удаад. Тэгээд нөгөө гурав чи бүр яа ингэ. Тэгээд тэнэс хойш бүр 50 грамм чөхөөлсөн. Тэг юм л юм бас. Машин дотор. Тэгээд нэг тийм босон түгэл байгаа. Тэр үед чинь гэхдээ ер нь бол одоо яг тэр үед тэр нэг юм 2000 оны ихэн 3 4 ам онц бол одоо яг юм хипхоп шоу моо юм рок поп шоу бол цаома битэр одоо эзэлдэг байлаа шүү дээ. Тэгээ коктейл хөтөлгөөний тэгэл биднээсийн тэр Эрдэн тархны тиймэрхүү шоу арга хэмжээний банкет нь тэр шоу хөтөлгөөр явна гэдэг бол одоо бас л их тийм одоо бие өвтгсөн их тийм бие өвтгсөн тийм нэгэн тийм бие хүчний ажил болоод их өөрийгөө тийшээгээ явах гэж байгаадаа өөрийгөө их тийм зөрөгтэй их хүчтэй шийдэл хийсэн тийм тоглолтод байдаг гэж байна. Том шийдвэр гаргасан. Тий, одоо бол тийм байхгүй. Одоо ч нөгөө эсэргээр болцсон. Эсэргээр болцсон те ингээд энэ тийшээг ингээд хайдан тоглолт могт дээр хийж байгаа. Ингээд өөр хүмүүс ингээд өөр дуучмаач ингээд явж байгаа. Ганц өөр цайтай юм хэрэг. Чи чинь одоо очиод дуулах гэж хийж яагаад ингээд аа одоо ингэдэг болсон те. Тэр үе чинь бол нийлээд хийдэг. Бүгд хамтдаа явчих. Бүгд нэрэтгэж чинь те. Одоо ч юм уу ингэ зэхилзээд байдаг. Одоо зэхилзээд хөөе. Одоо зэхилзээ зүгээр машинд орж ирэх нэг юм нагаар орж ирээ суучих юм ядраа те. Йоо нэг юм үнэртэй. Мухаараа л. Юу үнэртэй явна аа л. Өш энийг цанд булаа. Тэр үед яг өөрөөсөө явах нь гоё. Тэр өөрөөсөө тэгээ явах. Бүгд хамтдаа дуучтайгаа ингээд нийлээд бүгд нэрэтгэж. Нийлээд бооноро тагаалч дуу. За тэр үе бол нэг өөр хэрэгдэж одоо 2000 он бол өөр одоо харам ажил хийх гэж байгаа хүн нэг жоох юм өнөртүүлж ирэх юм бол зүгээр шууд дурхт нь тийм шүү дээ. Одоо тэр бас тэр үед чинь манай киноныхын чигчлэлт юм биш шүү дээ. Ерөн тэ тэгээд нэг юм мотор дуургач нэгэд явслыгаал нэг задлаа тэ. Тэгэл тэрүүнээс аавал таталдаг нөгөө ах нар чинь тэр одоо ингэхгүй бол бараг л тэнгэр бүрхээд наргу болчихно ухааны юм яриад. Одоо тэгэл одоо бид нар мэдэр гэл кино минь гэдэг юм бол бид нар ингэ л ярьж ийж наацсан зураачаар ингэ яаж оо төлөв жоохон баглагцснаа тий яах юм тий яах юм тэгэл одоо тэр нэг юм
бас нэг ахнаар махнаар тухайн үед нэгэл кинон дээр ирэхдээ жоохон цай майтай ирж мөрөөл тэ. Тэгээ нэг бодуулаад сэргэж аваад тоглож моглодог. Одоо ингээд би яг өөрөө мөрөө гэдэг кино мэнэ үгээд хийхэд зүгээр хонцгийн нүд хараад мэдэн мэдэн шүү дээ. Тэгээд сэрэдний крупны балан шахах чинь тэ тэгээд ээ та одоо болчих шүү дээ. Тэгэл тэ. Тэгэл бис байл л надад маргааш нөгөөдөр авнаач чинь. Тэгээд нөгөө хаагчлах тусам нөгөө нэг зардал нь өсөөл тэ. Тэгэхээр хүмүүс чинь айл болохоор тэгэхээр болчиход өгөх. Одоо бид нар одоо тэр үе чинь бол бид нар ч гэж тий хаяа очиод баг өнөртүүлж очиод жоохон дүүнэр мүүнэртэй тоглож байгаа үед портнер тоглох тоо баг өнөртүүлж очиод гоё юм бааварлах маягт их гоё харагдаж байна гэж ойлгоод одоо тэгээд ирвэл үнэн зөв зөлдөн байгаа хөө. Ханд шийдэж байгаа. Үй өөр бол тий үй өөр болсон. Тэр үе чинь тийм сургамжтай тийм байл л да. Ахлын улбаа бол баяг л тийм байсан шүү дээ. Энэ мөжиг ундаа гараа компуча гэдэг энэ компуча. Ара дотоод үйлдвэрлэл ер нь одоо энэ манай сурталж байгаа юм дотоод үйлдвэрлэл нэг компуч гэдэг бааж их сайн тайлбарланда ямар мөг лээ компуч гэдэг чинь мөг их мөг тэр нэг мөгийг нэг мөгөд тариад тий тэр мөг одоо 14 оноос хашиж тий энэ мөгөд нэг юм тэгээ тэр нэг өөрийнх нь тэр нэг шингэн одоо ус чихтэй юм ус нэгээд маш олон хоногор дараад тэр тэргүүр нь гаргаж авч байгаа шүүс нэг юм байна. Ой энэ гэдэг гоё юм. Би Япон мопондоо л гэж. Уу Монгол хүмүүс өөрсдөө их дуртай байдаг шүү дээ. За энэ болохоор герман шиг гэж байна. Клаб мит бол. Тийм. Наач юм бол одоо ингээд бодис солилцоо гэдэг юм чинь нөгөө би нөгөө зөв юу гэдэг вэ? Бактери мактери чинь ингээд тэнцвэржүүлээд явдаг тийм өөрөөж ята. За тэр энэ клаб мит болохоор халаагад бол бөөрэнд аягүй сайн гэдэг сурталчилдаг. Энэ бол юусоо герман германууд одоо оюутуудын хамгийн их одоо хэрэглэх дуртай ундаа. Энэ чинь зүгээр нөгөө энэ чижинг бол байнга удгүй шүү дээ. Энэ бол ингээд бүхэмтэй. Гэтэл энэ бол байнга удж болно. Тэгээ энэ UB хэрэ болохоор бас зүрэг цэцгийн дээд зэргийн 12 болж гээд бас Монгол юм уу? Монгол би герман технологи. Герман тий. 10 үндсэн юм баха тий. Манай бол десантын одоо нүүр царай болсон. Тий. Нүүр царай болж байгаа. Ийм юмуд байгаа. Зүгээр би юм витамин витамин хэрэглэж маньс аяга хэрэгтэй шүү дээ. Би ч нөгөө нэг би жижигтэй витамин витамин мангар хурдан хэрэглэж шүү дээ. Хоёр балгаа тэгээд эргэлдээ тэгээд зүгээр мангар хурдан нөхөж явна. Гэвь одоо энэ чинь нөгөө хүнчин байгалийн уур залуу үе гэж байгаад байдаг чинь бас ондоо шүү дээ. Тэгээд яаль ч үнгээ нэг 40 гараад тэгэхээр залуу үеэрээ залуу болж байгаа бидэд анхаарал тавьд ирэх нар. Яаж үний юм бэ? Үний үсэг дэг шүү дээ. 30 дахь хүртэл 40 хүртэл өөрөөр яваад байна. Аха. Зөнгөрөө яваа. Гэвь зөнгөрөө. Тэгээд тэрнээс хойш чин өөрөө явах болчт юм байна. Заавал энэ нэмэлт юм гэдэг хэрэгжилж ийж явдаг болдог гэж үгүй. 36 чинь зөв өөрөө самхатхан дээр суул орооч юм. Тэгээд тэгэл ширээ жоохон тийш бол өөрөө мэдлгүй ингээд ингээс өрөөхгүй. Систем манайгш самкад гэдэг нэрийг гоё юм байна лээ. Одооны хүмүүс самкад гэж мэдэхгүй шүү дээ. Одоо ингээд скут скит гэдэг. Бидний дээр самкад ч. Гүү гэхдээ самкад гэдэг бол одоо мэдэхгүй хүмүүс дахиад хэлий одооны хүмүүс үлдсэн зөндөө үлдчихэж манай хүмүүс. Самкад бол бид нар өөрсдөө хийдэг байсан юм аа. Тийм машины юм шаарганы дотор мод хийгээд тэгээд шаарганаар өнгөрүүл. Өөр тоглоо тоглоомгүй дээр тэгчих юм байна. Тэгээд бид нар ч ихсэн ш хоорондоо ярээд ер нь ингээд баг хүүхэд байхад ингээд тоглоом моглоо гэсэн. Яа бидний сүйд нэг тоглоом моглоом баг. Бидний сүйд зүгээр хог л байсан биз дээ. Тэд хог өгсөн, хог өгсөн. Тийм тийм. Тэгсэн чинь бид нар ингээд хин хин хогн дээр өсөөд ингээд тоглоом хогн дээрс тоглоом болдог лээ шүү. Тэгсэн чинь хамгийн гоё хогн дээр өссөн би юм байлаа шүү дээ. За. Би чи герман монголын хамтарсан экспедиц үзсэн. Герман хогтой. Аа. Хогн дотор минийх герман. Аа тийм. Бас арай хөөс. Хансаг ой. Герман герман хогн дотороос юу болтхоо? Нөгөө нэг юм том пүүлэн мүүлэн машин болдог шүү. Тэр юм чинь нэг хэн дугаар багхгүй хат германчууд хайцсан байгаа шүү. Мара германчууд. Тэг чин бөөж чин хардаа. 8 дугууны 7 дугуйтай машин. Тэг чин манайхан яаж вэ? Монгол хог ухаад ухаад юм уу? Ямар ч машины зийч болохгүй. Тэг чин цаа чин яа. Би нэр тэр үнэ. Хай гэргээ бөглөөтэй. Би ганцаараа. Би ганцаараа бардаа бөглөөдөө. Бардаа бөглөө. Тэгээд мончор нь хамгийн мундаг мочор чин хамгийн супер мочор чин жорлонгийн нөгөө дэлхийн таг байхгүй. Тэр чин л одоо ингээд пак гэж цохох гээд ерөөсөө ойгоол тэр. Бүгдөө чи эргэлдээ унангууд тэдэнд тайгер чи цайгер чи бас болоогүй нэг тайгер чи энгийн нөгөө цагаан бүгдөө чи 10 бит 10 тайгер аа нэг тайгер чи 10 тэнц тэгээд цагаан бүгдөөгөө тий 15 бүр 5 бүрэг дээр нэг тайгер чи үлээ тий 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 хэсэг ингээ цогтдаг тий тэр бол нэг гаднаас их чулуу байгаад байт чадан мочо байгаад мочо байгаад байгаа байхгүй хамгийн гоё энэ гоё гоч л байна тий яа тийм тий тийм л байсан бидний үе одоо тийм арай тийм үлэн байсан гэж жоохон нэр хөөг харахгүй бид байсан л юм ч одоо яа байсан л байгаа юу ч юрдөө сайхан байгаа тий сайхан шүү 20 жилийн юм 30 жилийн юм байна 30 жилийн юм манай бажа ийм асуултанд дургу өөрөө гэхдээ асуумаар байна яа тэгэл мужигийн одоо энэ хүртэл бүтээсэн дөрүүдээс хамгийн өөрт чи ингээд таалагдаад байгаа хамгийн өөрөө ч бест гэж бодсон дүр нь аль кино юм би яг тийш бодож үзэж байгаа юм байна. Бодож үзэл юу юм бэ шүү. Одоо чинь
бодож байгаа юм. Яг хайртай байж болох юм да амьдрал тавтай морьг нь аян гэдэг кино хийгээл тэрүүний тэр дөксөгийн дүрдээ өөрөө жоохон хайртай юм да одоо тэр чинь өөрөө санаачлал хийжсэн анх бид нар чинь нэг компьютер нэг камертай тэгэл 80 гэдэг кино юм гэсэн өгөөдөлч. 80 гэж инэ. Цохойлын яхан цохоноо. Тэгээ зоригндөө хийсэн кино да. Тэр бол ингээд 7 сартай ингээд манай ингээд эвлүүлгийн залуучууд ингээд бүгдээрээ бүгсэн дөрөө өгсөн дөрөө бөмбөлөгтэй болж хийж гисэн кино. Тэ ингэж хий цуудаг. Амар ихтэй цаг хугацаа ууж зовсон. Тэгтээгээд нөгөө анхны зоригж исэн 80 ангитэйг одоо Монголд хийсэн сериал кино тэр 80 байхгүй шүү. Хамгийн дээд нь 60 ангил. Тэгээ тэгэхээрээ ч юм уу тэр одоо нэг тийм зүгээр тэр кинонда айгуу тийм хайртай. Тэр дүр бас надад гайгүй л гэж. Өөр бол нэг тийм амар. А тэр монгор гэдэг дүр төртэй шүү дээ. Тэр чинь миний анхны кино удирдахч кинон дээр. Нэг халцсан го цэрэг болдог. Ногоон хувцаар ангарсан 80 оны цэрэг бийгээд удирдахч кино гэдэг. Миний хамгийн анхны кино. Тэр нь төсөл амар. Тэр чинь одоо хэдэн он кино юм бэ? 2003 оны. Аян ангитай. Тэгээд залуучуудын найз нөхөрлөл пайн юуг харуулсан. Ер нь бол би зүгээр ингээ одоо сая хэлэхэр ч юм бодлоо. Фрэнсис зүүрлж болох үст тийм. Тий, тий, тий. Фрэнсис санаа. Тий. Ер нь гим хороо байхгүй. Тэгээд дандаа гой ингээ ажиргалын тухай тий. Хөгжөөгөл хорлоо тий. Цаашдаа нэг юм пакт үлдэ пакт нэг хөнгөн тэгээд ажиргалтайгаар дуусах. Хөөш за хордог гэдгийг яри. Чи н хүмүүс хин хор хэрэг хорлоо. Би бол хорлого. Энд ч царайч нь хорлмол тань та. Би бол хорлмог шүү дээ. Ер нь бид яг тэр нэг гимгүү. Гимгүү зүгээр найз шиг шоглох те гоё. Гэр бүл салгачихсан уу? А тийг тийм хорлмоо байхгүй. Бухан байна. Түгэл өөрөө юу гэж хормог. Би зүгээр ихэд одоо ингээ байж байгаа л те юм уу? Хинийг адайгаа явуулна, манлайгаа явуулна гэдэг шиг хорвол байгаа. Тэ одоо байж байгаа нэг зүжигчний гэж байна чи ингээч. Тэгээ явуулаа. Тэгээ тэр нь гоё өөр харж нөгөө харж өгдлээ энийг. Миний тийг тийм хор. А гэр бүл мөн тийм байхгүй. Бухан байна. Ба чи хэдэн гэр бүл саргалаа? Гэр бүл шилдэ. Найз зөвхөн найз залуу салгасан юм. Ер хэрэг чинь шүү. Саргалт болмоо. Тэр ажиллаар өгж байгаа. Хин дэгж байгаа. Хойгоо дэгж байгаа. Хойгоо муухай ивгүй нэр хүндгүй ажил авах юм. Ерөнхийдөө ч их гоё шүү. Ерөнхийдөө. Монгол нэг хол ерөнхийдөө байдаг юм шүү. Ерөнхийдөө тэгээд баавар тэгэлч хийлээ. Оюун гэрэл сайдыг боловсрол сайн шинжлэх ухааны яамны сайд байхад мөжиг яамны гадаач хаалгад тогшоод маань солийн дөрвөний тэмдгээ буцааж авах гэж нэг чигсаал эсэргүүцлээ илэрхийлчихсэн тий. Тэрийг тод санаж байна. Тэр юунаас болов? Би одоо солийн дөрвөний тэмдгээ үлдээсэн мэт дээ өөртөө. Тэмдэг нь үлдээсэн нөгөө гэрчлэгэн шиг байдаг болов яа гэвэл тэмдэгч байдаг болов. Тэр жижигүрт нөгөө өгсөн шин. Тэр ингэсэн юм аа жоохон бас нэгдүгürt нэг сум орсон юм. За хоёрдугаар зүгээр одоо дали байсны шинж өгөхгүй нөгөө бацаан байсных тийм биш үү? Арай л жоохон дали тэгээ зүгээр л чимээг л байгаа штэ тий. Тэгсэн яг хөө тэр нэг юм яг өндөө бол ээжэс нь өөр хүн нэг танихгүй нэг дуучин стам ста аваал тэр одоо бүхэн өргөн дээр тий ээж нь таньдаг юм уу баг нөхөр. Тэгээд тэр нэг юм 2-3 тоглолт дарааж гараа тий. Тэгээд тэр нэг нутгийн зөвлөл мөвлөн ч гэнэ. Тэгээд нэг юм гацсан юм нар тий ангаад л. Тэр хүйд айгу тэрэндээ өөрөө жоохон эсвгүүцэхгүй дотороо. Тэгэл болоо шүү дээ. Тэг одоо ингээл бас л зөв хууль дүрмээрээ ингээл яг өөрхөн урлагийн салбарт улсын байгууллагад 15 жил зүтгэдэж очдог зүйл. Тийм шүү дээ. Тэгэнгүүт яагаад соёлын тэргүүний ажилтан гэдэг тэр нэг юм хуучны дуусан дууг сэргээж дуулчаад ромбоныхоо нөгөө ингээл тэр зүгөө төгсдгийг юм. Тэр гисэн нэг жоохон тийм амгшил төрж мөрөөл тээ. Тэгээд өгсөн. Гэхдээ ер нь одоо бодход бол хүн чадчих вий яах вэ? Гэхдээ бөгөө. Тэгээд чадж байгаа хүн биш биш. Тийм. Тэгээд миний тэр харсан тэр дуучууд бол зөвхөн чадаагүй гараад байхгүй юу? Биш. Чадчих бол бүгд нөхсдөг байхгүй ялгаа. Би яг наадмын чи угаасаа санал нэг. Ягаад тэр одоо ч хилмээр байна. Яг айлхын ингээд яг айлхын урлаггүй гоо хоёул айлхын урлаг гэж байгаа байхгүй юу? Ялтаа. Чи юу ойлгохгүй байх тий. Урлаг яриад байна. Сэтгэл зүйн сэтгэлийн мэдхгүй. Урлаг гэдэг байхгүй юу? Нэгэн зүгээр тэр нөгөө сүүс гэдэг сугуулыг төгсөөд зохиолын нийтийн гэдэг дуу дуулж байгаа. Нөгөөд нь рок pop pop hip hop-д яг айлхын л урлаг гэж байгаа. Нэг нь энд 10 жил өдөр шүнгүү хийгээд 6 7 цомог гаргахад тэнд нэг хүн зүгээр сүүс төгсгөөтэй хоёр дуу дуулаад стаа авчдаг байхгүй юу? Энэ чинь хоордыг нь үнэлгээ нь юу вэ? Энэ үн энд хамаг зөвхөн ганцхан ялгаан тэнд сүүсэг төгсөх юм байна. Энд л гавах. За нэг юм хэлчих. Sorry. Монгол улсын соёлын дэргүүр гэдэг цолыг хүнддгдэг. Тэгтээ одоо Лүмногийн бааж гэдгээр чинь чамаг тань тухай захиалгын мөжиг гэдгээр чинь чамаг тань. Соёлын дэргүүр гэдгээр чинь тань тухай. Тийм болохоор тэр өгөөд баг хэдгүүд тийм бол битээ өгөөл гэж авахгүй байхгүй. Би ер нь тийм би ч гэсэн тийм ер нь ийм юм бол энд ер нь энэ тэмдэгээр яах вэ? Соёлын дэргүүр тэр хүн цэрэг хүн тэмдэгэн дуртай гэдэг энэгээр яах вэ? Соёлын дэргүүрийг чимж яваа хүмүүс нь таанар авахгүй. А тэр нь чирэгдэж яваа хүмүүс бий. Тэрийг заавал чирэгээ чирэгдүүлэх гэдэг хэрэггүй. Нөгөө зүгээр нүдэнд нэг чулууга
чулуу адил шитгэл нэг соёлын төгөрийг онно гэдэг ер нь баг л нэг хэсэг ч бас онгойч гэсэн бас амин хэсэг واخхой ер нь бол үнэн үнэн тий үнэн үнэн тэгэхээр тий чин сайн гинт бас чинь соёлын төгөрийн тэмдэгэ өгчээс юм өгчээс тий лайв хийжсэн санаа тэгсэн тэгсэн Тэнгүүдгөө гэхдээ чи сач химжиг. Тэр чинь тэнгүүдгөө би бол Монгол Улсын солид хүмүүс ажилтдаг гих гих ч одоо барах байсан бол ичээ тэр чинь хэлэхгүй байж тээ. Ойлгож байна. Тэрнээс чинь болоод за одоо тавьчихсан. Тэгээд энэ зүгээр хязгаар хийх гэсэн. Энэ ингэ биш юм. Ингээ ингээ явж байгаа. Тэгээд ингээ яриад тэгээд нөгөө өмнөх нь үүдээ хураагтаа тавьчихсан. Тэний мэдсэн чинь стресстэй байсан. Өөрийгөө зогсоож мэдэхгүй. Ингээд үт юм. Тэгээд тайвшгүй. Тэгээд үс сэдвэр гажаад. Тэгээд за за. Гэтэл одоо сэдвэр гажихгүй. Зүгээр ер нь зүг юм лээ. Ер нь Тэг яг одоо тухай тэгээд нэг жоохон сумарсан юм. Гэтэл чамаа хэн сумарсан? Яг одоо нэг сумарсан л та. Нэгс хор орсон байна да. Хор орсон. Ташгүй гал хоёр орсон. Аа, гашгүй гал хоёр орсон. Өсөөч нэг хүн хор орсон. Аа, гадаа сумарсан байх нь. Өсөө басны сум би. За. Ата сухатын талбаар суут хэлж байгаа нэг гавьт байгаа. Аа. А хоёр мөн сумулж. Аа, галаа жавхтан мань гурав юу энэ хөгнөрүүдэд буу алд сууж байгаа. Шоудч л тээ. Тий. Шоуд суугаа. Тэгээ тэр нэг юм ярины сэтв тийшээ болоо. Тий. Тэгсэн чинь нөгөө төч нөгөө нэг юм цайны нэмгэлүүд нь явагдаад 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 нөгөө дахин нөлөөлөх нөлөөлөл мангар өндөр очсон. Өглөө нэг тэр өндөрөөр сэрж байгаа. Өглөө тэр өндөрөөр сэргүүдэ өчгөдөрөө сомор гараагүй. Юу вэ юу? Аа, тэгээд өчгөдөж. Бороо сомдөв чи. Аа, вир би хаха яг хэн сомсон бэ гэдэг чухал байсан байхгүй. Тэрнээс махан хүчтэй хоёр сомморч. Аа, гэтээ тийч харахгүй байна. Аа, бүр том юу калибри нэлээ том сом байна шүү дээ. Аа, нэлээ том сом байна шүү. Их бүр нэг нь их бүрийн сом байна шүү дээ. Вэ тэгэл тэр чи их бүрийн сомор нэг буудсан чи араас нь дашгүй гал өрчөн зүгээр тасгийн хөлбөр төр сүрсэн хэвчээ. Манай цагт чи зүгээр нэг нэг шаруу суулгаад гэдэг цаарас гал өгдөг. Тэгээд өөрөөр сийчүүлээ сайн ямар шиг. Гэхдээ гоёо. Бас сумлж байгаа найзгаа нэ тээ. Бас тэгтээ бас цаана нэг юм байгаа байхгүй. Тусгай ажиллагааг нүг хийгээд маркетинг хийчихс бид нар. Тэгээд завхлан чинь эхнэртэйгээ дууд дуулж өгч мөгөөд. Тэгэнгүүтээ нөгөөхөө мэдээ олгоод 50 гоод зөвхөн мэдээнийхээ дээр тусгай ажиллагаа гэдэг киноныхаа нэр мэрийг тавьж мэдсэн юм аас. Тээ. Бас давхар бас маркетинг яваад. Сумлагч сума зүгээр болохгүй сума тэгээ ашиглацсан байхгүй. Аа за за. Ахнасаа тэр кинон зориулаад тэгж буцаа хийгүй. Зөв тэр чинь сумлагдаад өгнө бүгнэ гэсэн байж гисэн аа. Өш ингээд ингэж мэдээ олцсон байна гээд. Түл хөш ийм дахиад мэдээ тавьчих юм уу. Тэгээ тэр чугаас ингээд мэдээ. За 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 одоо тэгээ чиний хэм ярихгүй байгаа. Гэтэ одоо ярилна аа. Таны нэвтрүү дуусах болоогүй. Болоогүй. Өгч байгаа. Үнцэн юм ярихгүй бол болохгүй. Үнцэн юу ярьж байна? Бааш он дуртай юу тест. Тэрэн дургуу хүн гэж байхгүй. Одоо ингээл энгийн хүн чи адаглал нэг 10 өдөрт 15 удаа бодох хэрэгтэй гэж байна. 15? Тийм. Чи хэд удаа бодчих вэ? Гэхдээ бид би тоолж үзээгүй. Гэхдээ ерэн зүгээр тэгж ярьдсан. 3 удаа л боддог шүү дээ. Аа, энэ хөрж байгаа байна. 15 удаа бодоод Угсбир хитээр хитгэ надад чи юу гэдэг чи гэдэг таахгүй. Өдөржингөө бод шүнжингөө хитгэ зүйл л гэж хэлэхээр ууртаддаг. Тэгээ тэр чинь нөгөө зүгээр энгийн хүнд бодгохдаг хэвчтэй зүйл л үү. Зүгээр энгийн сэтгэхүйтэй хүнд гэж багтаа боддгийн гэсэн. Боддгийн тийм шүү дээ. Чи ер нь тэрний дэш мэс бол одоо сэтгсэн бизи өчтөө өмчтэй ч юм янз бүр болсон. Үгүй бол одоо чамшиг 3 бодчих юм бол хөрөө тэгэлчихсэн гэдэг. Тэг хөрөлдрөө орчдөг юм шүү дээ. Тийм. Тэгээд ерөнхийдөө за баавшны ид үйл угасаад оюут наслах. Ямар ч хүн тэг. Зотот чинь шоуд нь л та. Охтод мохтод өөр найрахтай шимшиг юм амцсан хүмүүс бол чи бидэр шиг хүмүүсүүд бол амар найрах уу. Бодоодох юм байхгүй. Нэг тийм ээ. Одоо тэгээд. Гэхдээ тэгэл заримдаа тэгээд бас л мяран шүү дээ. Тэгээд нам тэгэл урд уур хөшөө тагтай. Тэр чи одоо надад бол их нөлөө байгаа хөө. Над аягүй их олон хүчин зүйл нөл. Нэгдүгээр өндрөө нөх хэрэгтэй. Нэг хоёрдугаар үзлийн муга царайгаа нөх хэрэгтэй. Тэгхийн тулд би бусдаас хоёр дахин илүү хошин байх ёстой. Тийм амар олон санаа бодсон шүү дээ. Түрүүж унших хэрэгтэй. Тийм үү? Юу ярьж байна? Та яах вэ? Ийхүү сэдвүү нь яах вэ? Ямар сэдвээр нь орох вэ? Морох уу гэдэг. За угаасаа тэгээд баг ойлгомжтой байх юм бол заавал хүч хөдөлмөр шаардах шаардлагагүй шүү дээ. Тэгээд
Тэгэхээр кино мөн тогсоо дараа бол чиний нэр хүнд мөнд гоёлоод ирэнгүү. Тэр үе чи бацаа байхад болж тээ тэгсэн ш. Тэр чинь нэг ин урлагийн хүнд байдаг нас юм шиг үү, тэ. Тэг би бол одоо энэ урлагийн яг тэр нэг юм зургатаар гараад сонир морин ингээл өөрөөс нь ярьслан барьслаг аваад хад бол би тэр нөгөө ниснэ гэдэг өвчөө тусчихсан ш. Өө тэр хүн болгонд автаа. Тэ. Тот авах уу. Тэ яад ч хүн нөлөөлөх юм хаа. Амар нөлөөлдөг юм байл ш. Тэр тэрнээсээ үлдэхүү гэдэг л үлдэхүү гэж тэрүүнийга даахгүй тэгээд алга болох уу даагаад үлдэхүү гэдэг чинь. Гүү алга болсон хүмүүс зөндөө байх. Зөндөө зөндөө байх. Тэр чинь даваад үлдэх нь үлдэх тэр тийг нисдэг юм байл ээ тэр. Үс үс үс. 20 21 22 23 та тим амар юм очих хүн чинь нисэн штэ. Өөрөөр нисэхдээ яаж гой газардах уу гэдэг л жоох болох. Тэ. Тэгж мэгж яхад бол одоо нэрээ өөрийн ихтгэл мэтгэл бол амар байлаа ш. Тэ. Зин комбож юм байна. Тэ, буцгана юм гээд. Шүгэлдээд л гараад ирнэ гэж бодсон. Ерөөсөө тийш тээ. Ингээд яах. Тэгээд ерөөс нь нэг юм баар шавууны олгоны тэр үүдэн дээр л яа. Өөрийгөө яг тийм ирлэг гээд ойлгоцсон. Одоо олон удаа гасуулсан. Одоо сасагдсан. Олон удаа улаан шавууны дугаар орсон. Хамгийн гол нь итгэлтэй. Ирлэг хөөх. Олон итгэлтэй өөртөө. Одоо гасагдана. Аа, ногш гэдэг юм. Аа, тэр үйл угсаа бүх нэг хүмүүс нөгөө ирдэг яг тийм үү? Тий. Тэгээд яг тэрийг нөгөө тэгээд эгөөгөө гой дарч чадаад гой үлтгэлч хулгах л та тийм ээ. Гой дараад үлдсэн байгаас таар л та. Аюу хөөрхөн болцсон уу? Түү хөөрхөн. Хөөрхөн үлдсэн үлдсэн. Хөөрхөн үлдсэн л өнөөр. Ер нь бид ч аюу хөөрхөн үлдсэн шүү ялтай ер нь бол. Зайгүй тийм. Илтэн зин байхгүй гой. Тийм ээ. Ер нь бол бас мөний шүү дээ. Яг ингээд үеийн дотороос бас тэгэл байхгүй тэр хойно яг тэр 2004 оныхоо дептэн дотор гацаа тэгэл үлдсэн үсэндэл л болш. Канап нэрөөс ажиллах болж байгаа гэдэг байж гэнэ. Тэгэл яг тэр үеэрээ сэтгэл тэр үед юм уу тийм байсан байж одоо юм байх. Аимшигт одууд байсан шүү дээ тэр үед. Байсан. Тэр аимшигт одууд байсан шүү дээ Монгол. Одоо манайха яг би одоо тэр үед одоо хитэж марцдаггүй. Дахиад хэлмээр байна. Тэр байцтайх гээд. Тэгэж. Аамир уу? Зүгээр өрөөгөө хитэр гахтаа зүгээр. Тий, хитэр гахтаа зүгээр ингээл ямар эмгтэй хүнд эмгтэд өөрөө дуртай бай гэдээ асуулт асуусан чи би ингээд үүрвч үрдэг үсээ ингээд тайрцсан охин дуртай гэл маш нүглөө гараадсэн чи зоо сургуулийн бүх охтууд үргэжүүл бүгд үсэй тайрцсан. Манай хороолны хоёрын байранд байдаг ус. Гүй. Хоёрын байрнаас гараад хөхтөө нүүрэн дээгүүр сонин бүтэж гүйдэг л шүү. Йоо. Сарайга харуул юм одууд байсан шүү. Аамир байсан. Тэгэж аамир нүдүүр. Ууш хараад зорчноос гарч ирсэн байрны охтууд их сонингоор матахгүй. Ямар ч рекламын юм байхгүй шүү. Ганцхан үс идэл үсттэй шүү. Тэгээ зургата реклама байхдаа гэж шүү. Хаатын тоглолт юрдөө 7 хоног шүү. Тэгээд толгоо нэг ялг. Тэгээ тийм од байсан шүү дээ. Тэг би бидний хүүхдөд байсан юм шүү дээ. Чиний зураг. Ой гоё дуу. Ой тэр үнэхээр алжсан. Алжсан алжсан. Нөгөө оногоо нэлтэй яхаа гэхдээ нөгөө гоё гоё байсдаг чи тийм оо. Тэгвэл бас тэр чинь бол жинхэнэ одын амьдрал. Одын амьдрал шүү дээ. Тэгээд гараал нөгөө ингэ цуга нөмрөөр гүйдэх гэсэн шүү дээ. Тэгвэл дагаж гүйсэл хүмүүсүүд дагаж гүйхэд яасан бэ гэсэн чи фенүүдэнд амьтай юм шүү. Тийм олон байна шүү дээ. Байсан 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 байсан. Яхаа одоо нөгөө би ингэ хэлэх гэдэг нөгөө яг тэр нөгөө нийгэм өөрөө өөр болоход байна. Би одоо бид нар одоо харахад хүртэл одоо энийг би хэлэх гэж байна. 70 80 90-ад 90-ад оны бол энэ 2000-ад оны одууд ч юм бол нөгөө дэлхийн одуудын ч гэсэн хардаа чи. Нэг сошиал байхгүй. Тэгэхээр нөгөө од гэдэг утгач жиггүй утгаар од байсан. Зөвхөн ингээд нөгөө госип ингээд зөвхөн ингээд цуу яриад яригдэн шүү дээ өөний тухай. Тэгэж. Чи өнөөдөр ингээд Майкл Джексон харийг өөр үед яаж харах вэ? Харах байхгүй. Сошиал энэ юуруу ороод харий байхгүй. Тэгэхээр яг тэр юм чиг жиггүй утгаар ингээд нөгөө од болж үлдээдэг. Сошиал нэг л буруу юм байна. Хүнийг яг нөгөө хитгий юм юу болох ч жоо од биш болгоод байгаа хөөе паблик паблик зүгээр ингээд зүгээр одоо яа шинэ дугаарсан хаана байна аа энэ л биш энэ л явж шít бүхэн бэлэн байхгүй нөгөө Америкийн усан цэлдэгчийн Майкл Фелпс чинь тэр чинь 8 онд хамгийн их олон алтаа аваад тэгээ энэ бол чиний хамгийн том юм амжилт байлаа майлаа гэдэг гэсэн чинь нөгөө олим 2008 он надад нэг л зүйл өгчихсэн за гэсэн би Майкл Джексонтой уулз 15 минутын ирэх авч чадсан миний хамгийн том амжилт Тэрүүнийхэн дараа Майкл Джекс 15 минут уулзах гэж 5 жилийн цагтл бичсэн дараа. За тэр бол тэгээ гот байгаа шүү дээ. Гүүгүү юу гуйсаа тийм л байгаа байхгүй. Зүгээр ингээд тий зүгээр ингээд Джексон ягаад дэлхийн хамгийн супер од мега стар байсан гэж харахгүй байхгүй. Зүгээр ингээд нэг ингээд одоо манайх нэг би санаж байгаа байхгүй. Би дуудаад дайнд зогсооч байгаа юм. Би зүгээр дуу бид нэг жоохон багт ингэж байгаа байхгүй. Нөгөө юу тэмтчихлээ шүү дээ. Нэг ингээд аппаратын дотор ороод хитэнгүүд Джекс өөрөө нөгөө явах гэж байна. Монгол бол тийм цагаан яаж өөрийгөө хөлдөх гэж байна. Хөлдөх гэж байна. Тэр чинь зүгээр тий чинь зүгээр 100 ярианд л хоо тийм үг бол хар аж гацгал цагаан болчих гэн ингээд тийм ерөөсөө чи бүх юм чи амар байхгүй. Одоо тийм байхгүй. Тэр л өөрөө хүнийг одуулгах жоох байхгүй. Тэр чинь мөөж гээд мөөж чи тийм чинь гэж байна. Аа нэр юм уу? Аа нэ наа.
харчихсан гэдэг аа харчихсан тийм шүү яг тэгжил байсан бажиг талхан амир том тийм шүү манай бажиг ч почин талхан Пошкин дөрөвсөн. Сэр хат уугнес пошкин дөрөвсөн. Пошкин хүүхдээ ордон чамаа найрал дундах бид бүгд тэ пошкин дөрөвсөн. Би чи хүүхдээ ордон хамт байсан найрал дундах чимэг болсон. Бид нэрс дарамын дугуй тэгээд эднэс чи терем яваа байсан. Терем яваагсан чи нөгөө хэн нүд терег пошкин талгаа тоо гэдэг юм. А тэр өөсгөө мөсгө бүгд бийж байгаа шүү дээ. Йоо. Өөсгөө наран солон гэдэр чи одоо энэ хад өдр драмын дээ. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. Би ч өдр хад шүү дээ. Би тийм чи гэсэн. За баярлаа. Баярлаа. Сайн ардгаа. Ардгаа ингэдэх байхдаа тэнд чи бас яваад нөгөө бойс ч миний драмын дуулдаг. Тэгээд тэр яд хамтлагт анх орж ирсэн. Тэрэд орж ирсэн. Тэгээд тэндээсээ юмнатаа дуудуулаад тэгээд тэгээд тэрэд орж ирчих чи манай Батхмөр байлоо. Бас төмөр байсан. Төмөр байсан. Төмөр байсан. Чи байсан. Өсгөө та гурав байсан. Би гурав тийм. Төмөр ч төмөр. Тэгээд өсгөө чинь бас чиний толгоноос жоон гаад үлдсэн тий. Сайн сүйд үлдсэн. Манай өсгөө чинь бол яг царай мэрийн хөвөрө. Тэгтээ баажигийн толгооны залгамжийг авсан юм ийм үлдсэн юм. Өш гэхдээ өсгөө чинь тэгтээ ер нь л тийм толгоо байсан. Ер нь гэхдээ ер нь л нэг юм толгоо. Толгооны том гэдэг чинь ер нь нэг жоохон тийм задрагт гот юмсууд байна. Одоо энэ жижиг толгоо идэж авахгүй байхгүй. Арахгүй арахгүй. Тэгтээ том бий тий. Тэгтээ бол махан толгоо та энэ бол. Том бий тий. Чи ясан толгоо та махан толгоо тий. Махан толгоо. Одоо нөгөө өхрийн өхрийн толгоо шулах юм бол 200 бууз гардаг юм хэлээ. Чамаар гэж 150 бууз инжис 300 гар. Энэ мах ихтэй байна. Тэг хавлын яс жижигхэнтэй мах ихтэй. Чи бол нөгөө мөгөөсөн толгоо юм. Тэг би бол мөгөөсөн толгоо тий. Хурууны үйшгэл юм байна. Чиний над гимтэлтэй ч гэсэн хурууны бүндэг үйшгэл байна миний толгоо. Чиний над гимтэлтэй чигчэн өөр миний энэ хуруу хоёр бол цөм л ах юм байна. Үй энэ яац юм бэ? Амар юу вэ? Бараа. Юуруу хийгээд байт юм бэ? Бараа. Миний одоо юуруу орд юм бэ? Аа яа дээ. Таарс юм бэ? Эцэг болдго юм шүү. Эцэг болд юм шүү. За ерөнхийдөө тийм. Цэгийн 3 уруу байна аа. Үй яац юм бэ? Хөө амдрал 10 уруу тэгшвэл миний 3 уруцсан байх. Үй наач ихтэй яачихсан юм бэ? Энэ юм шүү. Энд айгүй энгийн нөгөө нэг цусаар шийтлээ тэвэг тогтоод ангийн өрөө тэгэл үе мчинд орсон. Энэ амар багтаа имчлүүлээгүй байсан бол би одоо нэг юм өгөр. Тийм. Юу нөхшөө гэсэн. Тэгээд үе мчинд орно гэж юм болчих тийм үү? Тэвэг тоосоор одоо. Тэвэг тогтоод нөгөө хаалааны ангийн хэсэл. Тэгэхэр ч үе мчинд орно гэж хэлдэг. Тэгээд нэрнээс хүүхдүүд цусаар шийтэл тэвэг тогтоод гэсэн үн тийм. Тийм шүү дээ. А? Тийм шүү дээ. Амар чинь бас халуун өргөө цус гараад төгс шүү дээ. Пэ тийм. Тэг тэгэд. Үшигтэй одоо оцчих тийм чаа бас та тоглоом ямар хэцүү юм бол одоо бөмбөгнөө байсан бол хамаагүй дээр хэсэж чам өө тэр бөмбөмбөг бол нэлээд бөмбөгчлэг гүйж байгаа хэдэн сонирхолтой байсан араас нь хог явж байгаа чам тийш үү бид нар ч бөмбөг үлдэхгүй тэгэл хоньны толгоо өсгөлж үгүй юу яана тийм байх одоо мужиг нэг юм асуу бид хоёр нэг дандаа үндэсний үйлдвэрлэгч хэд байгаа гэдэг нэг Монголын арьс шилжлийн үйлдвэрлэлийн холбоо маань яг одоо нэр үзэж хагаад яг энэ өдрүүдэд Мишель Экспод Ашир ноолор үйлдвэрийн бүтээгдэхүүн 2021 Мишел Экспод Экспо болж байгаа юм. Тэрэн дээр очих юм бол нэг ингээд бүх дотоодлын үйлдвэрийн топ топ компаниуд өөр төрлийн бүтээлээ гаргаад за ер нь энэ загвар шин загвар ийм тийм ингээд үзэсгэлэн худалдаа болж байгаа юм байна. Тэгээд Монголын ашигны үйлдвэрийн холбооноос манай дээр 2 дугаар спонсор орж байгаа юм. За. За тэгээд энэ болохоор энэ нэг дотоодоо үйлдвэрлсэн бишэлт хийцгээд компани энэ цүнх байгаа. Энийг тэгээ манай влогийн зочноор ирсэн танд баярлалаа гэдэг. Баярлалаа. Өөрөөсөө том зүг. Зөв наач угаасаа яг бидлж байгаа. Бидлж байгаа аяллаа, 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 аялын тоглол нь болсон. Тэгээ дахин нэг хий, дахин минь. За, өндөр юм. Агни брэнд бол Хөнди Бипс гэдэг одоо Монголын бүх ашигны үйлдвэрийн холбоонд хариалагддаг энэ компаниуд маань Мишель Экспод энэ 21-ээс 25-ны өдрүүдэд за одоо энэ хагасан бүтээл бүгд ирж байгаа шүү. Та бүхэн тэгээ Мишель Экспог зориулаад Монголын ашигны үйлдвэрлэл бол ер нь дэлхийд топод нэг дорн шүү тий. Ерөнхийдөө тий. Гэтэл бэлгийн авах гэдэг чинь нэг дуусах юм биш шүү. Зүгээр хэлж байгаа. Нөгөө зам халуун ярил л дээ. Яри ярил. Болоо шүү. Хамаагүй. Тэгээд нөгөө Писимол бол нөгөө Монголд хамгийн ухаатай зүйлүүдийг хамгийн их зардаг. Одоо тэгээд одоо бүх гар утаснууд зурагт телевиз хөргөгч ухаалаг юм шиг бүгдээ ингээд одоо ухаалаг болцсон байна. Тэр бүх ухаалаг зүйлийг зардаг Писимолд бас баярлалаа. Тэгээд энэ бол ухаалаг жин. Шууд гар утастай холбогдчихын чинь. За за. Энэ оргид чиний одоо зүрхний цохилт амьдын жин. За чиний амьдын жин ч одоо айгүй хэцүү юм байна. Минийх ч амьдын минийх ч амьдын жин ястайгаа нэг 60 ит л байгаа шүү дээ. Оо нилийн он том орчихчээ тэгвэл. Би ч яваач нэг амьдын жин ч 30 шүү. Миний мах бол нэг сулааны 25 л гарна. Тий чиний пенри орлонд бол нэг 35 илтэл байсан. Тийм л үү. Тий. Тэгэхээр тэрнээс л жоо нэмэгдсэн байна. Тэгээд энэ нөгөө бүх юм жаага амьдын жин нөгөө уухны нөгөө их мэх бүх юм ингээд гаргадаг. Тэгээ энэ юг өөрт чинь бэлгэрээ гэсэн. За баярлалаа. Молоос. Ингээд энэ жин бол баярлалаа. Ганц фитнес л байдэн шүү дээ. Одоо тэртэй байна. Одоо фитнес нөгөө явж байгаа гоц нөгөө юу гэж нүцгий гэдэг үзэхээр. Дээс нь Пенри ордонд 30 жилийн өмнө хэм яриад байгаа зү, тэ. Пенри ордон чи ерөөсөө нэг 24 5 жил юм. 24 5 жил. Тэгээд юуны дахлагийн үед энэ коронавиг үед хамгийн чухал зүйлүүд юу? Хуучин бол хамгийн сайн амжилттай дахлаа дэмжих. Тэгээд хамгийн гол нэг
нэг сар 30-ыг уучих юм бол яг нэг курс имчилгээ. Өдөрт нэг юм шүү. Өдөрт нэг угаад сар 30-ыг л уучих юм бол тэгээд курс имчилгээ болгох. Чи юм хэлсэн нэг цэнгийг хунчдаг нь өөр нэг айгу олон янз төрлийн үдэн шүү дээ. Бас нөгөө нөгөөдг нь бас сайн хэрэгтэй. Энийг нь сайн хэрэгтэй. Уггүй би тэрүүний чи юуг нь ят шүү дээ. Юуг нь? Контейшн л авдаг. Анх нөгөө контейшн оруулаад чадан бач надаар судлаа. Тэд нэр контейшн чинь миний нэг шинэ жилээр нэг машин ард нэг хитэ авдар явсан юм а. Тэгээ тэр шинэ жил ерөөсөө контейшн дэ шинэ жил болсон ерөөс. Тэгсэн. Гэтэл зүгээр сайн юм байлээ. Үндэсний үйлдвэрлэл шүү дээ. Цэник. Энэ нь цэник сайн юм байлээ. Манай ямууд хамтарч ажиллаж байсан. Бид нар хөдөө орон нутгийн утгаар явах. Цэник бол хамгийн сайн. Ер нь сайн юм. Үндэсний үйлдвэрлэлийг дэмжих хэрэгтэй. Тийм шүү дээ. Тэгээд бид нар чинь нэг юм сонин гадаад гэж гүгэд өгдөг. Тэгэл яг одоо нэр ширнэг үйлдвэрлэл гэж тэгдэг. Тэгээд яг энэгээр чинь юм дагнцсан зүгээр найзууд биш. Тэгээд яг юм дандаа Монгол юм аавад нэг хэрэгэлдэл. Үнэн гоё. Бидний шиг мэддэг юм зөндөөд би. Зөндөө байх. Хийж үйлдвэрлэдэг юм байлээ. Бид нар өөрсдөө л очихгүй болохос шүү. Тийм. Манай одоо цэнгийг бол би одоо бид чинь сүүлийн бид нар урд нь ч бид нар цэнгийг маш сайн мэддэг байсан. А тэгээд одоо энэ влог гэснээр сош маань цэнгийг манай бидний яг спонсор маш хамгийн урт удаа ажиллаж байгаа юм байна. Тэгээд бид нэ анзаарч байна. Бид нар банктай авч ууж байгаа бүгдийн одоо сүүлийн жил гаруй уулаа шүү дээ. Өдөр шөнөгүй уулаа. Үнэхээр сайн байна. Тэгээд сэнийг сайн байна. Бид нар ч нэг бүтэн тоглолт хийгээд бид нар орон нутгийн мутаа бүтэн тааж авсан тэгээд. Дээрс нөгөө нэг юм хэлмээрээ нөгөө бид ч юм түр нэг 20 сэтэр үгэй гэж бодож байгаа. Ихтүүд оролцсон ч юм тэгээд. Гэхдээ simple гэдэг нэг аппликейшн гэж таад. Тэгээд өөрийнхөө хуруу нэгийг уншуулад тий? Тэгээд чам түр баг гарчих واخа. Simple application гэдэг нэг зээл авдаг уу? Зээл авдаг. Чи ямарсан мэдчихсэн. Мэдхгүй. Би нөгөө нэг энэ IP-д амтны хад болсон нөгөө нэг IP үзэгчлээ expo болсон шүү дээ. Тэрэн дээр очиж очиж танилцуулга хийсэн. А simple байсан тийм. Бичсэн. Тэгээ simple ч одоо нөгөө нэг чам шиг уран бүтээлч хүн кино producer хүн те мэдээж кино хийж байгаа нөгөө мөнгө тасалдах уу ингээд юм гарч шүү дээ. Тийм үед хурны хийгээ уншуулаад тав гээд мөнгө чадамжаа зээлээд хамын гол нь юу гэсэн 5 секунд дотор орж. Буцаагт төлнө шүү дээ. Төлөө. Бас яа төлөхгүй гээд тэрүүнийгээ авцсангууд аппликейшн утгасан. Ой. Тэгээд өөрийгөө аппликейшн устгах ч гэдэг өгөхгүй байх. Мангар тэнийг юм мангар байж болохгүй шүү дээ. Аппликейшн устгах зүгээр очдог. Тэ зүгээр олцгоо ойлгосон инээц явж байгаа. Чиний бүх юм цаа нэг Монгол банкны хүнд вэж байгаа гэдэг юм байна тийм. Тэг хэлээ гахтач аа. Аа ингээд хориг тавиулсан. За тэгэхээр өөрөөс яг хэрэгтэй үйдэхгүй юу? Тийм ээ. Хүнд чинь нөгөө мөнгө чинь маш олон зүйл. Тэгэхээр хамаг гол нь чамд үргэлж simple application яг хэрэгт нөгөө зөв хэрэглээрээ тийм. Гэтэл хамаг юм хэрэглээ гэдэг чинь бас тахаар сонжуудаг. Бас ухаалаг байхгүй юм байна тийм. Санхүүгийн зөвлөгтэй. Санхүүгийн зөвлөгтэй болж байгаа гэсэн үг. Комбоча. Эсэгсэн цайн ундаа. Хоолны шингэж сайжруулж, насгал хөдөлгөөний дараа эрдэс бодис нөхөх, биеийн дархлааг богино хугацаанд сэргээгч пробиотикор баялаг хамгийн шилдэг ундаа. Цээж хорсолтыг арилгаж, ходоодны тэнцвэрт байдлыг хадгална. Таны хөвлийн хэсгийн тархалтыг багасгаж, жингээ барихад тань төгс тохирох ундаа. Дэлхийн комбучаг бид Монголдоо анх удаа үйлдвэрлэв. За тэгээд яг нийтдээ хэдийг бавсан юм? Таадаг үз. Тэр чинь нөгөө бурхан ярьж байгаа бүксэрлээ гэдэг чинь пүл гэл орсон. Амар ухаалаг мэдээний шууд бүксэр орсон. Пүл гэл унцлаа сэдүүн үерчүүдийн яриа тэгж ордын гэж тээ. Бурхан ярьж байгаад бүксэрэл бенз ярьж байгаа бөөс ярил. Сэдүүн зүгээр хамаа нэг хатчих гэсэн. Гэвь тийм угаасаа би чам нөгөө тоолог гэдэг чи харахгүй л дээ. Хүн ер нь нэг 10-аас дээш шиг бол мартчих. За нэг 10 за нэг 20-оос дэшээ тэгэл мартал 20-оос дэшээ л мартах байх гэж 10 20 дотор тоолчих байл гэдэг. Наа чи юу нэг нэгдүгээр ангид сайн байсан юм тест. Хэд дуртал тоолох юу юм? Яг хамгийн сайн юм. Тэгвэл хамгийн сайн яг тоолж чадах тоогоо дотор өстө ямар ч асуудгүй нэмж хасах тоогоо хэлдэ. Яг тэд дотор гэдэг би асуудгүй. Нэмж асууд бүдлч нөө. Гөөгөө яг ер нь за хэд дуртал арайчтай гэдэг. Нийтгэх бол нэг 200 300 дотор бол асуудгүй байгаад л гүдэжтэй бас арайчтай байна. За тэгээр 200 300 дотор ямар ч асуудгүй байх гэж тэрнээс таа тэрнээс авсан байна. Тэр чинь бол уудлаа. Наа чи одоо зөвхөн нэг юм хүний амьдрах хугацааны юм цаг хугацааны юун дотор чи наа чи биелэхгүй. Одоо би нэрийг хэлээд явах. Манай нэг чи сансуу шууд мэднэ нэг юм хоёр вош учсан байлаа шүү. Тэ одоо юм анисийн үе юм үед явдаг те аста нэр. Тэр хоёр вош учсан гарч сууж ирсэн хоорондоо тоогоо яриад тэгжсэн 1000 гэдэг тооор тэг би шууд бодлоо 1000 за энэ хоёр чинь нэг хэдэн жил 10 жил өмнө нас нь тэг за боли 16 хасна бодъё. За би тийм үлгэр ярим хоёр
үгүй л ямар муу хутлч юм тийм шүү дээ ямар ч болцоогүй байхгүй тэр чинь болцоо болцоо тийм амар бүлт үсэрч байгаа байхгүй тэгсэн чинь тэнцээ байсаа ихний ээлж сонссон хүмүүсүүд нь поох гэж шүү шүтэнээр яг үнэнгээр хүлээгээд авчихсан чи рокер бодоод би амьдэрч байгаа цаг хугацааг нь бодоо тийм байхгүй шүү дээ хэдэн удааны шоун дээр зүгээр тасраад гэр дундчихсэн би мэдж байгаа шүү тэр хоног моногийн дундчлаад би хасан л та яагаад хүрхгүй байхгүй би тийм хутаа яриа тийм шүү дээ одоо гэн ирчүүл сайхан бүлт үсэр нь тийм одоо бид ч одоо мөөж бид ч одоо ердөө амьдралын хугацаа нь одоо яг 40 жил гэж бодход чи тэрний чинь за нэг 17 8-аас дэгсэн гэж ердөө 22 жил байгаа байхгүй тийм шүү дээ ичвдээ байсан тэр чинь босдог өсөх нас өсөх нас тийм чи боож байгаа нас тийм боож байгаа нас ургаж байгаа нас тэр 22 жил чинь үсрээл тэгээд тооцохоор ерөөсөө 3 4 л байх хэрэгтэй байна тийм бид чилт нэг байлаа гэдэг нь оо юу ч яах тийм оо 4 оо тийм чи зөв их хэрэгтэй очиж байгаа юм байна тийм шүү дээ тэгээд чи ихдээ бодохоос юм яах вэ тийм юм чилт нэг цагаан ярьлаа юу их гэдэг юм бэ Баярлалаа. Тэр их нэртэй гэж өөр мөр дээр зүгээр зүгээр чи их нэргүй оролж байсан юм байна. Хүн дээр жишээ аваад бодоод үзье л да тийм байгаа. Тэгвэл чи тэгтээ зүг. Түүнээс чи тэгээд өсүүлж өсөөр 22 мөртэйгээ байж байгаа тэгээд хүн дурлаа тэгээд хүнтэй гэр бүл болцсон тэгээд их нэртэй одоо тэгээд насаараа базуулаа тэгээд байж л байгаа. Хүний амьдрал чи нэг тийм их байхгүй шүү дээ. Тэр ерөөсөө 2-3 гэсэн тийм. Манайхан 2-3 гинэ. Тийм байх байхгүй юм чи. Баах баах гинэ. Мэдгүй цоонд мөч яг сайн баг. Гэхдээ сая зарчтай нь 300 300 юу юм бэ гэдэг нэг духанд орцсон шүү. Тэгээ нэг 400 за за за. Манайхад өөрөө таадлаа биелгэхгүй таа тий. Нөгөө тэр хэсэж биелэхгүй тий. Удаа таа. Тэр толомоо данзангийн юмсэр өнгийн үгэнд дэ итгэх хэрэгтэй шүү. Миний ууж уралгүй оргисон царийн ганц хамтад дарс бүсгүй хүн гэж тий. Тий шүү тий. Үнэ үнэ. А гэтэл ер нь сархад мархдаг бол за чи юу шоуд хуйда амар шоуд жаасан би чам мэднэ. Мэднэ. Шоуд шүү тий. Сайдаг бол шүү амар мэднэ яа. Тэрний орд бараг story хэдэн литрийг цааш нь харуулсан байг асуусан бол илүүгүй асуудал шүү дээ. Тийм шүү дээ. Одоо тэгээ нөгөө дээх үед бид нар цаомоо бид нар сууж байгаа маазарч ясэн. Энэ одоо дэдгүр тогтоо бол хэдэр тогтоо гэсэн чинь апоо нэг 50 литр тогтоох байл гэдэг. Тэгж маазарч ясэн. Манай ялт бол тий сайн уу? Сайн ч даа. Хамгийн сүүлд сайн ярьлаа тэр нөгөө бид нар нэг найзуудаараа суусан гэдэг. Тэгэхээр би хамт гай болоод хамт суудсан л та уухгүй хамт суучих нь лээ гэж чинь үнэлээ. Тэгээ ихтэй нэг гоё юм нөгөө бив биенийхээ нөгөө яа. Гоё найз штэ. Аа за за за. Зүгээр нэгнийхээ яриалыг суусан манай баг уухгүй байлээ шүү. Юус уухаа болцсон байлээ шүү. Юурас уухгүй. Бараг л амсгүй. Би юм хахат. Нэг юм онгоцоод юус явдгүй ээ. Тэгэл би өөрт найц ч юм бэ тий. За. А манайхад тэгээ найц биш байсан бол юу гэж ярих байсан гэдэг бодоод очив. Төө одоо шүү. Яг л одоо ингээл ялт мал тэгэл одоо биднүүсийн үе юм уу чинь бол нэг тэр шоуд мод үе чи тийм дуртай байсан юм уу? Одоо дуралдаг юмд. Одоо гой санагдаад нэг шоуд. Одоо тэгээд нэг сүулдэ ичиг нэг юм хэрэглэл очицгаа байхгүй. Тий шүү. Тэгээ хизээ хэрэглэх хэрэглэхгүй тэгээд. Хүний өөрөө сонголтын ухаан балгаж ухааны л асуудал гэж үзээгүйс маргааш бит ажилд өөрийгөө зоож гараа болив. Харин нөгөө хөгжүүл хөгжил дээ. Бараг ажил байхгүй байхгүй. Дэл ухс ухсыг гэж явж байсан. Одоо тэг сүулдэ яг ийм болчих. Дэл гус бол гусыг гээд дортог бас үе сая тэр оо найз. Ий яг тэгтэн гай болж бай таарад байт юм аа. Дэл гусгүй бүүнээр явж. Яг тэр үед бай таарад. Гэхдээ Юу сохсохгүй лээ шүү. Тийм найстайгаа ямаар байна аа. Үлдмээр байна. Тийм найстайгаа. Юу сохсохгүй лээ манай найз. Нэр удахгүй нэг зураг тавил постлно. Тэгээ тэр пост зураг бол нөгөө манай нэг найзуудын зураг байгаа. Тэгээд арх уудгуу найзуудаа меншн хийгрээ гэдэг юм уу удахгүй таагүй байх. Үзүүлээ. Явцсан байгаа гэсэн байгаа тийм. Уудгуу найзаа меншн хийгрээ гэдэг зургийг үзүүлнэ гэж бодож байгаа. За баярлалаа мөнгөө урилгыг хүлээ авч хүрэлцэн ирж нэлийн олон олон ч яг хоёр удаа мөрөөд хоёр мөр дээр нийлээ 30 36 дугаар дээр орох байсан мөрсөн 47 дугаар дээр орох байсан мөрсөн тэгээд 71 дээр ирж байгаа. Сүүлдээ бүр баажи уурлаа чи юу нэг хий юм бэ дээрээ толгох шиг байна. Би хэлсэн ч юм одоо юу тэгсэн наа чи яг тэгсэн ч чимээ одоо урлагт 20 хэдэн зүйл үлдсэн нэг найз нь юм хийж байгаа худлаа чимээ гэж заа намайг уушлаа уушлаа. Тэгээд дараа дуудлага ирэхтэн шууд би нэг боруу юм хийсэн юм байна. Салаа гоочд би адаасаа бэлэн байна. Би яах вэ хэцээ. Тэгээ манай мочинг хийсэн кино. Яг одоо кино театраар тавх хүн хүрч байгаа. Яг өнөөдөр амралтын өдөр. Гэрэ боломж жоо тавхын зорж үзээрэй. Бүх кино театраар гарч байгаа. Киноны нэр Манад нэг удаа. Манад нэг удаа. Энэ мэдээч гой кино л байгаа. Угаасаа хай одоо би нэг юм л дахлааны яг энэ өвчний үед хамгийн гол зүйл юу юм? Дахлаа сэргийлэх. Дахлаа инээн гэдэг бол өөрөө дахлаа сэргийлэх хамгийн том зүйл. Ямар ч имнээс илүү. Яг үнэ. Манай влог бол өөрөө тавханд
бид нар ингээд бас стресс чинь нэг цаг аягүй ингээд тайлбар хийх хэрэгтэй юм. Блогоо та бүхэн subscribe хийх мартаа. Тэгэхээр та хоёртойгоо нэвтрүүлэг үргэлжлэн баярлалаа. Би тэгээд та хоёрыг чинь нэвтрүүлэг ингээд үзчих дандаа тэгж боддоо шүү дээ. Хүн нэг юм ярихгүй гэдэг өөрсдийн нэг үглэл эцнээсээ илүү салбитик хэрэглээ суугаад. Нэг идэт байгаа юм баггүй ачаадлага байт ингээд. Ингээд л тэг тэр үнэг их намжигтай ингээд юм эргүүлдэг те ингээд тэгээд ингэж явж байгаа. Тэгээд тэг хачууд нэг хүн нэг юм яриаг. Хоббос их салбитик зарлалтай нэвтрүүлэг байдаг. Зочлон нэг яриулахгүй тэгэл өөрөөсөө базаад л өсөв. Өөрхөн яриулцдаг юм байна. Бас өөрхөн гажгуур хатгаад явуурад авчихсан. Сайн зүйл байна уу? Энэ баруун бүрдээс хоёр явуулаа хатгасан. Эс тэгтээ бас нэр баруун нэвтрүүлэг ороход юу ч ярихгүй зүгээр инемэр сайдаад идэх юм. Тэгээд мэдээж Монголиас страны хоолыг таахан үлцээж амтд цогт орой. Хоол бол үнэхээр гоё яд шүү манай Монголиас гэж хэлмээр байна. Тэгээд өөр юм ачсан байхгүй юм. Бага PC Mall Apple-ийн машин багаанууд ирсэн байгаа гэсэн. За баярлалаа. За тэгээд мөчт одоо баярлаа гэж хэлээ. Гэтэ ер нь бол би бол баярлаа гэж хэлмээргүй байгаа юм. За тийм ээ. Уурс удаа ураад ирсэн үнийг бол эх баярлалаа маллаа гэж. Уурсаар авчлаа. За миний буруу. Хаач цааш нь уушилт гоохтой сайн. Сайн уу? Сайн сайн. За тэгээд мөчтөө баярлалаа. Тэгээд хамт огоороо залуусаа. 7 хоног бүрийн хагасааны өглөө 10 цаг 5 минутанд YouTube-аар хүрдэг баажийн ялт влог таханд өгөх бэлэн бос үргэлж хүрч явах болно. А хойгоо бол өнөөдөр эхлээд бол зодд тайс гэдэг альбус хэлмээр байна. Тэгээд төгсгөлд нөгөө Монголын арьс ширний үйлдвэрийн холбоонд баярлалаа. Бэлэг өгсөн цүнх маш их таалагдсан шүү. Байна барина. Баярлалаа. Баярлалаа. PC Mall-ийн Electronics Expo 2021 эхэллээ. Samsung, LG, Dell, Apple, Haier, Toshiba, Hisense, Sharp, Mi зэрэг дэлхийн шилдэг брэндүүдийн гэр ахуйн цэглэл хамаар зөвхөн компьютер гар утаснуудыг 10 дугаар сарын 20-ноос 31-ний дуустал бэлэгтэй хямдрал 50% авах боломжтой. Өрчил гаагүй лизинг 36 сарын төлөвлөлт. Хэдвчээ гээд супер азтан болох боломжийг бий болдоорой. PC Mall 75 75 35 35.